За сайн байцгаана уу. Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ подкаст өрөөний маань ээлжит нэгэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэгээ өнөөдрийн маань зочноор анхаах маань хүрэлцэн ирсэн байна. Анхаахтаа бас урилгын маань хүлээж авсанд баярлаа. За загинж үсдэж гал авчирлаа. Айгүй ээлдэг. Тийм тийм урилгын бид чинь бас нэгэндээ бартрын авах гэсэн тавс. Өдтэй ингээд яг бас зочин олох чинь яг үндэ хэцүү байд юм. Шамд итгэл ирлээ те ер нь бол өө тэгээд би ч нэг амар хийж бүтээсэн гавтай юмтай биш юм юм дорыг морийч гэж боддог юм дөө тэгээд анхаах ер нь гэдэг та нэвтрүүлэгт их баг би ер нь харж байгаагүй юм. Тийм ер нь бол А зэрэглийн нэвтрүүлэлт ордог дөө танахыг А гэж бодоол. Тэр манах А зэрэглэл шүү. Тийм байна. За тэгээ ямар ч хэлсэн баярлалаа. Тэгээ би нөгөө нэг яагаад ингэж 12 дугаарт мань 12 жүжигчин орох юм. Тэгээ ер нь нэг миний хувьд би багтаа тиймсэн байхгүй нэг жүжигчин зургатаар гардаг хүн олли танил хүн гэхээр надад нэг юм өөр тустай хүн шиг нэг юм хүн биш ч юм шиг нэг тийм битрэмж төрөөд идэгсэн хэвхэ. Тэгэл ингээ нөгөө таньдаг хүмүүний хажууд ингээл байхаар нэг л юм сонио. Тэгэхээр багийнхын амьдралаас эхлүүлээд те яг ямар замлаар явж байгаа жүжигч юм бас энэ хүн яг ямар хүн юм бэ гэдэг талаар нь гоё яриулах их дуртай. Тэгээ бас оюутны амьдралын ч юм уу те хоёлоо гоё таны баг наснаас ч эхлэх. Та хоёр нь багтаа амир сахилахгүй хөтэйсэн юм шиг санагдаад. Хүн биш байсан гэх юм. Гэрний хүмүүс ч хүн биш юм шиг харагдсан. Чи хүн байна гэдэг гадуурчин. Та урлагийн хүмүүс ч хүн биш шүү. Тэгээ ингээд яг нэг тийм олны танил хүмүүсийг харахаар нэг юм гэрэлцэцраад идэгсэн шүү. Тийм үү. Сони юм да. Эмлэгт хэлчих болох юм. Гэрлийн мэдрэмж аа. Тэгээ гэхдээ тэгж юусо бодож исэн юм уу? Юу нэг тийм бодож байгаагүй юм шиг байна. Гэхдээ урлагт бол жоохон бахта дуртай байсан. Тэг хаан сэглэх юм. Бүгд жоохон сэглэх юм аа. Тийм та. Та яста юу ярьмаар байна? За. Гэрэл цацраад идэх гэдэг шүү. Хүрхтөөл гэрэл цацруулж төрсөн гэж. Тийм, тийм. Яг нь тийм нэг харизма ч юм уу, харасмент гэдэг тийм юм бол урлагийн үнд байдаг. Би бас анх ингээд хоёлаа нөгөө нэг олимпик юм тоглож байсан тийм. Тийм. Тэгж яхад би чамаг аа энэ амар авьяастай хүүхдтэй байна да гэд. Ер нь бол нэг юм урлагийн хүмүүс чинь ингээд нэг юм юу гэж юм гарч ирж яхад л мэдэгддэг шүү дээ. Надад бол тийм хүмүүсийн тэгдэг нэг амар мэдрэгддэг юм шиг санагддаг. Тэгээд баг нас олохоор би миний жоохон бах үе бол циркийн менежер ингэж ширтэж өссөн. Манай өвөө яг циркийн алиалагч, алиан сотно гэдэг хүн байсан. Тэгээд яг хүүхдүүдээс нь яг мэрэгжлийн авсан манай ээж. Ээж маань болохоор баг ахасаа дандаа нөгөө тэр үчи нөгөө хүүхд тасагч масаг цэцэрлэг мэтрэлэг оо байсан л хэлгүүдээ. Гэтэл ихэвчлэн аавыгаа дагаа явчихдаг. Тэгээд ажил дээр нь ингээд өнгөрөөсөөр хагаад циркэд дуртай болсон. Тэгээд зөрсөөр байгаа л тэгээ өвөөч дургу байсан гэсэн имиж дургу байсан гэсэн зөрсөөр хагаад өөрөө цирк ч юм болоо цирк юм гэж хэлтэй тэгээл та юу манай ээж аа би хайхлаа шүү дээ миний хүүхд тас тухай ярьчихсан чи би чи бодлуулаад тийм байх тийм ээжгээ тэгээд ээж тэгээд цирк ч юм болцсон болохоор бас миний багнаас бол яалч ээжгээ дагаж нөгөө ээжгээ ингээл нөгөө паргон хийгээл тэгээл цирк менежер дээр гараад нөгөө өнг будаг болоод тэгээл арын өрөөнд ингээл нэгч нэртэй ингээл 8 номер өрөөнд ингээл нүрээ будаал байждаг. Тэгээ яг тэр яг ингээд жирийн эмэгтэй хүн байж байгаа яаж юм урлагийн бодлоо хийгээл яаж юм гоо үзэсгэлэн болоо те тайсан дээр ингээд гэрэл мэрлэн ингээд баал хөгжмөнд дуурайлаа тэр юмыг ингээд жоохноос ингээд харж өссөн учраас нэг тийм урлагийн юм юм дотроос юм байнга хасдаг нэг урлагийн хүн болмоор тийм сэтэлбэр байнга төрдөг байсан. Тэгээл нөгөө имэ дээрээ өссөн учраас имэ манай өвөөгийн тухай ярина. Тэгээл тэрийг сонсоор байгаа л яг тийм хөглөгдсөн өөрийн мэдлгүйгээр ер нь л урлагийн хүн болно доо гэлтэй. Жохон багтаа хүмүүс. Тэгээ яг бүр жижигчин болно гэж бол ботцсон. Ботцсон. Ер нь тэгээ шийдцсэн байсан байхгүй. Хүмүүс ч жохон багтаа сансрын зэгч болно, цагдаа болно, тэгээ тэтгэтийн юу болно болно гэдэг мэрэгсэн солигдоол хэдэж штт. Тэгээ манай ангид бол манай ангид ган зэрэг гээд байд. Багаса замын цагдаа болно л гээд байсан. Тэгээ тэр битээр би жижигчин болно, тэр замын цагдаа болно гээд. Тэгээ том болсон яг хоёлаа яг тэрийг уйдаагүйгээр болсон юм уу да тий. Замын цагдаа болсон. Та сууст ингээл жүжигчин болол орлоо гэсэн чи ээж чи яаж хүлээж байна? Урлагийн хүмүүс чинь хүүхдээ нэг урлагийн хүн болох жоохон дургу. Дургу тий. Болохгүй л гэж хэлсэн л да. Танаа наа сургуулийн чинь төлбөр ямар үнэтэй юм бэ л гэж хэлсэн л да. Чи тэгээ өөр сургуульд ороод чинь радио төлөж чинь сургуульд ороод үнэн гайгүй юм байна гэхэл. Тэгээ манай гэрийн урд яг манай цэцэрлэг гэдэгс ахгүй тав алхаал. Тэгээ манай 10 жилийн сургууль бас тав алхаал байж байдаг. Би чинь яг 8 тгчэлтэй байхад 7:58 гэхэд гэрээсээ гардаг гэсэн ахгүй унтж чагаад. Тэгэхээр радио телевизэн сургуульч манай нөхөд тал тас их гэдэг байхгүй хараал. Тэгэхэд би зарэчтэй тулгын гоо гэрээсээ гараа сургуультаас би хос сургуульч явж үзмээр байна гэд. Тэгэл соёст конкурс өгөөл тэнцсэн чинь би ингээд эхний төвөрт дээр амар муу оноо авсан юм аа. Арайх чинь улаан шугамныхаа дээр лсэн мөлөө. Тэгээс нөлөөс хилэгнэл тэгэл намайг юу ч соёст бэлдэж байгаа манай гэрийнхэн ч мэдээгүй. Нэг хангахан их сургуульд оруулна гэд
манай нэг ээж их чинь лобби хийгээд оруулахар болоод тийм юм байлаа шүү дээ. Дооч бас байдаг л баг. Хангахт орох чинь амар их тийм одоо хэцүү шүү дээ тийм бүх сургуулийн онц. Тэгэхээр та аюу тийм онц монц сурдаг хөөхтэйсэн гэсэн үг юм. А үгүй. Цэвэр лоббигоор орох гэсэн. Би ч гэхдээ бас амар таг байлаа шүү. Болчаагүй энэ та бас. Үгүй би ч 10 жилийнхаа 2 шалгалтыг хойлонгийн бүстэй 100 гэдэг багы 102 өглөө. Тэгэхээр ч онц сурдаг л байсан. Бүр аймар, би чинь нөгөө суулгалтаараа бүр аймар байсан. Төгс суулдаг. Тэгээд одоо ингээд нөгөө уртлын уртлын ширээний хөөхтэй юм их ингээд харж байгаа нь ингээд хуульчдаг. Бүр тийм аймар төгс суулдаг байсан. Тэгээд багш ирээл чи гэл ингээд тэгэхэд тэгэл хаанаас ингээд нэгжээд гарч ирэхгүй. Тэгтээ ингээд хуульчдаг. Тэгэл манай багш нар чинь нөгөө 10 жилийнхэн чи ингээд заалдаа ингээд улсын шалгалтаа өгдөг байсан. Тэгэл заалдан дээр оронгууд манай сургуулийн багш нар заа хаа минь чил 3 хөөхт авч гарна шүү, марна шүү гэдэг. Тэгээд онц сурдаг хүүхдээ чи 3 хүүхд авдаг. Би чи 6 хүүхд авчлаг байхад. Тэгээд улсын шалгалт ихрэхээр нэг ингээл яг бодож байгаа юм шиг ингээ царай сууж байгаа л яг бичгэн нэрэн гот. Тэгээд өөрөө хуулаад нэрэн тарины хүүхдээ тараагаад. Хүүхдээ чи багш нар мэддэг шүү дээ. Та бол бүр мэддэггүй яг онц сурлагын юм шиг. Оо мэддэг мэддэг. Манай багш нар мэддэг. Тэгээд яваа гэж миний хажууд ингээл зогсоод ирдэг. Тэгээд хүн даалгаж өгөөд байгаа юм уу? Тийм. Миний хажууд ингээл зогсож ирдэг гэсэн. За ингээл за хуулах нүгэл ингээл тэгээд ингээл яг бодоол тэгээд хуучдаг байсан. Яваад чи уртлынхаа ширээ миний нэг хүүхдээс ингээд манай найсэр мэйсэр чи ингээд нуруу муруун дээр нааж маань гар маран дээр бичээд ингэж мингэн тэгээд тэгээд ямар ч юм тэгээд дагаал авчдаг гэсэн. Тэгээд яг бүгчээлүүд мэдээж онц монц яатсан тий. Тэгээд ангаахт орох гээд лоббитэй тэгээд ангаахт би тэгээд за арайчтэй бас хичнэ хууллаа хууллаа гэд хүний амар бас тоглож тий. Чи чим тангараг өрөгдөг мэрэгжил. Тэг юмч болоод би ч бас бодсон л бас зөндөө олоо охинтой сургуул очдаг ч юм уу тий. Нэг гой санагдал ангаах гэр чи ингээд бөөн охтууд дунд тий. Тэгж бодоод тэгэл за яхаа сууштаг ингээд тэгээ сууштаг бол хоёрт хоёрдугаар төр дээр яг сүүлийн төр дээр дээрээсээ хоёрт исэн би доороос ингээд гүлгэж хараад яг за байхгүй байндаа гэл дахиад гүлгэл аа за тэнцчиж гэл тэгэл ингээд тэшээ уулал байхгүй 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 тэгэл яг тэр дээр бийж тараад тэгэл аста зам ам гараад машин чи үс гэрлэг өгөө гэл тэгэл имээд имээгээ баярлуулах гал эмээ би сойс тэнцэн гэдэг чинь манай эмээс хоол хийсэн чинь ээ балиараар хогчин баярч хүлээж аваа гэдэг л дээ яг хөө тэгэл тэмцэн л дээ манай эмээс та сойс хэн багш яинг амар олон багш байсан манай нэгдүгээр курсэд инх хоёр ах инх хоёр багш гэж байсан аа ягч нөхөр тэгээд инх хоёр багш маань Америк руу яваад тэгээд хоёрдугаар курсэд сугар багш авсан одоо боогийнхаа талгач сугаал сугар багш тэгээд ламхуу багш аваад тэгээ тэр хоёроо ээжилж байгаа суурагч дараагийн жилд нь шинэ анги аваад тэгээ ламхогч битэртэ үлдээд тэг бидрийг төгсөж өгсөн. Тайсны ярины багш нь даваа багш байсан. Даваа багш одоо хүртэл байгаа. Тийм. Тэгэл нэг юм маягийн. Тэг би ч тайсны яранд их мөнгө хөтөлөө. Оо гол хичээлтэй. Тэгээ одоо хөтлөгч хийгээ яваадддаг. Наа тайсны одоо ярэ мэрэг үл гэл очлаарэ. Тэгэд идэг өсөө. Амар муу байсан. Би юу нэг ороод юм уншихаар ингээл хүүхдүүдээ чи багш нар ингээд сонсоол удаатай агш агш ингээд сонсоол тий. Хамгийн гоё сонсдог нь чамай агш шүү. Яг гоё орц сонс. Тэгэл би чи хүүхдүүд чи ороод тэр нэг жилийн мөлий ингээд уншдаг аахгүй ингээд өгүүлэг мөгүүлгээ. Би ороод тэр нэг жил болоо гар. Яач? Мэдгүй тэгэл хамгаалчдаг шээ. Одоо хичээлээ хоцордог гэдэг юм уу? Скуу бол одоо бие тоосон гэдэг юм уу? Мэдгүй тэгэл ер нь нэг өгүүлбэр хилээлдэг гардаг. Тэгэл ер нь бол эхнийхээ шалган дээр заавал ундаг. Тэгэл манай ангийн хэрэг муу өөх юм бол анхаагийн араас орлоо шүү болшоо шүү л гэдэг л хэлсэн. Тэгэл одоо хөтлөгчгээл яваа болоо баг та. Урдгийн хүнийг л. Танай ангиас чинь одоо яг хин хин байна. Хүмүүсийн таньдаг. Манай ангиас темк байгаа. Одоо эмоци. Темк ах амар онцорлогтой байсан. Тэг онц шүү дээ. Ангийн дарга. Тэ. Тэгээд алдар байгаа. Фантастикийн бүдүү алдар. Аа, бүдүү. Алдар. Тэгээд чук байгаа. Маскин. Маскин бүдүү. А одоо ч турах болсон л тоо. Турсан. Алдармаа байгаа. Тэгээд танаа нөгөө single ladies-ийн туяа байгаа. Ой. Тэгээд нөгөө театрын одноо бас эхэлж ийсэн. Эзэм өөх байгаа. Тэгээд зөндөө байгаа дөө. Мэргэжлэр явж байгаа. Театрт дэсе ганц цэг гээд байсан бор. Бор. Тийм. Одоо тийм тэр байгаа. Гэтэл юу нэ би хүмүүс болвол танай анги чи харин нэстэ айгүй олон тийм олны танил хүн төрсэн анги шүү дээ тий хүмүүс тань юм уу та шоу бизиг хитэн хон төгтөлдөг байсан юм бэ би хоёутан багта хөтлөжсэн хоёутан багта тий яг үнсэлт гэдэг миний одоо эротик кино байдаг шүү дээ тий эротик кино өдөгч тавал тий дуурлын гараас тэгж чадлаар баярлж байна би сэтгэлд арай л баярлчлаа эротик кино тий
эротик юм л дуртай хүн байна. Тийм би ч одоо урлаг руу нүцгэн орж ирсэн да. Утгагүй нүцгэн буцсан нэг. Нүцгэн буцсан тэгээ. Борноо тоглоод буцхай л гэдэг урлагийн карьераас. Нүцгэн л орж ирсэн тийм. Тэгээ тэрний тэрэн дээр тоглож байхад яг ерөнхий оператороор Лимон гэдэг студи шаргах ажиллаж ирсэн. Тэгээ шаргах намайг хамгийн анх тэр шоу бизнес саналд тавиад тэгээд дөнгөж синийгдлээ шинээр байгуулагдсан. Тэгээд энд ороод эхэлж байгаа ажлынхаа гараг ойтой багтаа. Тэгээд ер нь бол яг хүмүүс номон зогсоол хөтэлдэг. Тэгээд би ч болохоор бас нэг юм уу бас гадаад бодоод юм үзнээ жоохон бас найзуудтайгаа. Тэгээд ер нь яагаад ингэ номон зогсоол юм гачи формалын хөтлөх гэстэй ингэ юм чөлөөтэй яга байж болохгүй юм те. Нэг юм Америк юм аа яг англичууд эдэр ингэ шал өөр байгаад хахад гэд. Тэгээд амар зөргөттэйгээр эхэлж исэн. Тэгээд хүмүүс амар дарамжилтгэл байсан. Энэ нэг том нүдтэй, том хамартай, том амтай, том жигтэй гар гэл тэр үед томхойл нь шүү дээ. Энэ одоо юу юм бэ? Телевизэн ятэх готал мотала гэл. Тэгэл яг тэгэж явсаар хагаал. Тэнийг нөгөө шин юм хүлээж авах хэр нэг хэцүү юм шүү. Тэг, хүлэн зөвшөөрөл хөдөлсөн дөө тэрийг болол. Тэгэл эхлээд яг ингээл хүн болгоно гэж байгаа сүулдэ тэгээд тэр бол яг таны брэнд болоод үлдсэн шүү. Шоу гэж. Хүмүүс маягийн тий. Анхаах та над руу ярихтай санаж гинөө юу нэг нэвтрүүлгийн санал тавилуу та нэг ярьсан шүү дээ. Тэгсэн чи байна. Анхаах нь нэгэд аа гэд тэгсэн чи шоубизин гэд саяхны хүртэл тэгэж ярьж байхгүй. Тэгэхээр одоо хүртэл тэрүүгээр чи хүмүүс тань юус. Тий, зарим нь тэгэж боддог байх. Гэтэ бас янз бүрээр л байт юм шиг лээ. Би чи нөгөө 3 найз тагсны дараа хүмүүс цеку гэд хэлдэг байсан. Тэгээ би voice хөтлөөд, авислог монголчууд хөтлөө тэргээр дуудгалаа гэсэн чи яг эсрэгээрээ юу чинь тэгээ 3 саяих чи гэдэг юм уу тэгж мэгэл ян зүрл лээд юм лээ. Тэгэхээр хүмүүс харж байгаа өнцгөрөл хүлээж авдаг юм шиг байлаа. Анхаах та хичнээн киног яг өөрөө найруулсан, цохоолоо бичдэг үү та бас өөрөө? Тэг тийм ер нь бол өөрөө бичгөө бол таа л гэдэг юм дөө. Тэгэл ер нь бол яг тийч кино зохиолч юм өөрийн онолтой, өөрийн бас нэг классик одоо юу гэж чинь тий суурьтай байгаа. Тэгээд тэрийг суурьныхаа дагуу бичгөө бол хүмүүс ингээд шүлэг яруу найр бичиж байгаа юм шиг онгодоор бичнэ гэж боддтой юм шиг байна. Тий. Тэр чинь бас өөрөө энэ олон жилийн туулахтаа өөр нэгэн форматтай ингээд юм бүтээгдэхүүн шүү дээ тий. Тэгэхээр тэрэн дээр нь илүү их сууж их сургалтуудад сууж их олон ингээд авч авдаг ч юм уу тий. Дотоодын гадаадын зөндөө олон юм дээр сууж сууж цохол бол өөрөө бичгэн зүг гэж боддог. Тий. Кристофер Воглерч гэдэг юм уу тий. Маккич гэдэг юм уу. Тэгэл им олон төрлийн арга байдлууд байгаа шүү дээ. Тэгэхээр яг тэр арга байдлын дагуу сурсан учраас өөрөө цохолоо бичгэн илүү их дараа нь диалогыг яаж бичих вэ гэдэг одоо сургалт болж юм. Ингээд сайжруулж хийж тим учраас өөрөө хэрвээ кино үйл заавал өөрөө цохолоо бичдэг. Хамгийн анх Лоури Ут гэж кино үйдсэн. Дараа нь Франц үсэлт гэж кино үйсэн. Тэгээд давхар цохолт гэж кино үйсэн. Тэгээд хожлийн нүдл гэж кино үйсэн. Тэрний дараа хэсэг завсарлаад гацуурхан гэдэг яг телевизийн контент хийжсэн тий. Чи яг тоглож байсан шүү дээ. Тэгээд гацуурхан Тэгэхээр 2 таалагдсан. Тийм, тэр нь яг бас яг формат нь болохоор хичнээн киноч гэсэн яг бүх хүмүүс зориос үн төлбөргүй тийм. Бараг анхны контент гэж тэр үед ер нь гарч ирсэн. Тийм, хүмүүс бол яг нөгөө манай яг урлагийнхан чи яг өөртөө нөгөө жижигэн контент бүтээгээд тэрийг нөгөө Univision, Sky Media ч юм уу тийм ингээд нөгөө. Тэгээ тэр үедээ бол кино гэж нэрлэдэг байсан тийм. Тэдрлүүгээ ингээд хийгээд тэг мөнгө олоод одоо яг чи тэр чи бас урлагч нь яг тийм багцсан шүү дээ. Тэгээ тэр формат руу шилжчихсэн байсан. Тэгээд имлэгт байгаа хүмүүс, хөдөө байгаа хүмүүс, гэр хоролд байгаа хүмүүс гэл ингээд амжиргаан хүрхгүй байгаа хүмүүс гэд зөндөө олон хүмүүс яг баярын өдрөөр яг настраар хүлээдэг, тэдний хүлээж идэг бүтээлүүд маань яг үнтэй болоод ингээд ороод ирэхэд тэд бас чадахгүй. Тэгэхээр урлаг ямарваа нэгэн зүйлээр заавал нэг гэрэл гээгээ өгдөг байгаасаа гэж хүсдэг учраас тэгээ шинэ жил чи яг энэ хүний хүслээ яг ингээд боддог ямар нэгэн пласибо эффекттэй баяр юм шиг санагддаг хэвгүй нэг ингээд яг эх онд би тэгнэ мэгэн гэж яг л адилхан маргааш эхлэх гэж байгаа ч гэсэн. Тэгэхээр тэр мөрөөдлийг биелүүлэхэд Оросд юм Ёлки гэх кино байдаг шүү дээ. Тэ шинэ жил болгоноор гардаг. Тэгэл нөгөө Christmas Eve гэх зөндөө олон кино байдаг. Тэр яг энэ шиг информат хийгээд Нам Баткоёртэй яриад тэгээ яг хүмүүст үнгүүгээр яг шинэ жилийн баярын өдөр гаргаагээд тэгэл яг сэтгэлээсээ орцсон зөндөө хүмүүс яг тэр уран бүтээлд ингээд оролцоол явсан. А тэр хоёрын дараа огтлцол гээд трейлер төрлийн кино 18 он тэг идэгжлээсэн тэг. Би огтлцлыг яг анхаах надаа анхаах яг би Сан Францискод байсан тэ анхаах тийнд ирээд тэгээ би нэг найзтайгаа уулзчихсан тийм аа найз яг 13 настайгаас хойш Монгол кино үзэх өгөхмсэн баггүй тэгээд бит хоёр яг үнэндээ бас тэр киног үзэх юм жоох вайн уучихсан байсан баггүй тэгээд яг юм амар гоё хаппи очоод огтлцлыг үзсэн бүр үнэхээр таалагдсан тэгээд нөгөө миний хажуу сууж байсан охин бүр ингээд хүүе монголчууд ийм кино хийдэг болсон юм уу гээл тэгээд бүр ингээд хажууд инээгээл намайг цохоол уйлаал айгаал тэгээд би яг та санаж байна анхаах ингээд театрах үүднээс чи би завсраар нь гараад ямар гоё кино вэ гэхэл ингээл тэгээ надад бол бүр үнэхээр таалагдсан.
Тэгээ яг тэр тунд ингээд нөгөө тийм айгаа линийг ил нэг юм айгүй сонирхолтой тийм уйдахгүй тэгэл нэг тийм өөр айгүй тийм айгүй гой санагдчихсэн. Таны баярлаа. Ам цангаж байна уу? Аа за. Баярлаа баярлаа. Таны баахан. Сантори виски. Хай бол. Тэг би чинь яг ууд гэлтэй. Тэг тэргүүр алтартай. Би ч удаа 12 өдөр ууж байгаа. Гэтэл энэ ингээд би тэгтээ бас виски мискин хатаа мэддэг. Ингээд энэ зүгээр яг нэг юм. Тий, яг наа чи бол яг японуудын мод болсон байхгүй юу? Үнэ шиг нэг өдөр ланчийнхаа цагаар гарч ирээд нөгөө пиво ууж мууж алкоголны нэг юм. Тэгэхээр тэрний сэргээлт ч юм уу нэг юм кофе уудаа штэ. Яг тэрэн шиг хай бол яг өөрөстэй японуудын одоо юм чи. Юу нь болсон? Модонд орсон. Тэгэл өдөр ланч таймараа гараад сайхан рамена ч мөсгөл янз бүрийн хайчил тэгэл хай болоо угаал тэмүүтэ амир гой сэргэлт аваал. Тэгэ тэр талаас илүү тийм соёл болсон. Одоо үед ингээд анхаарах мэдлэгтэй хүн биш мэдээлэлтэй хүн айгу тийм мундагч гэдэг юм одоо юу гэдгийг те тийм ер нь тийм болсон цаг үе болчиход байгаа шүү дээ. Тэгээ та миний хувьд болохоор айгу их мэдлэгтэй мэдээлэлтэй юм бохгүй ингээд анхаарахтай юм ярихаар мэддгүү салбар гэж өгдөг. Би л хамгийн анх тэр нэг онлайн кинон дэр ингээд та нэг утсаараа юм тоглоод ч байлоо. Тэгээл би танаас юм асуувал бүх юмд ингээд хариуллаа. Хажууд чинь тэгсэн чинь нэг гүн уран зураг асуул. Утсан чинь уран зураг гэсэн хариуллаа. Хажууд нь дахиад нэг хөл бөмбөг ирсэн чинь хөл бөмбөгийн тухай яриадсан байхгүй. Тэгээ та яг энэ мэдээллүүдээ яаж хаанаас юу нэг ус өр нь олж авт юм бэ? Яаж ийм байгаад дээ та? Аа, ер нь бол мэддэг хүний хажууд бол мэдэхгүй ээ. Аа, мэдэхгүй хүний хажууд. Ер нь бол яг зүгээр л яг урлагийн хүн жүжигчин чинь нэг юм чамд тусаадаг гэсэн тэгээ багш нэм нэлцэн хаа гур шиг байх хэрэгтэй гэдэг байхгүй яг жүжигчин хүнийг бол юм одоо ямар ч юм руу хөргөж чадах тийм юу тэгэхээр жүжигчин чинь янз бүрийн дүр тоглох болно янз бүрийн имийг одоо мэддэг байх хэрэгтэй болно янз бүрийн хүмүүстэй харьцах хэрэг гарна тэгэхээр ингээл нөгөө бид нар чинь ямар ч менежер зэнийшэр гэж байхгүй тийм дараагаас эхлүүлээд одоо чинь компани бүх хүмүүстэй харьцаж эхэлнэ тэгэхээр тэр болгоны ингээд дуртай сэтгв дуртай юмнуудыг мэддэг байх хэрэгтэй ингээл ямарваа нэг юм чи бие биендээ уялдаа холбоотой учраас жижигэн гэсэн мэддэг тийм тэгэхээр найз нөхөрлүүд бас их хамаатай юм шиг санагддаг янз бүрийн спортын сонирхдаг хүмүүс скол кино сонирхдаг хүмүүс ч юм уу төрөл бүрийн хүмүүстэй яриа өрнүүлээд сурж аваад мэдээ тэрийг лавшруулж уншаад өөр юм болгоод тэг юм бол илүү сонирхолтой а түүнээс мэдгүй сэтгв бол зөндөө байгаа гэхдээ аль болох нөгөө шин гарч байгаа бүх юмн дээр нэг багсах ч гэсэн ингээд ойлголттой байх нь зөв юм шиг санагддаг байхгүй юу хэзээ ч ирж магадгүй гэдэг үднэс одоо түүнээс бол ингээд нөгөө зарим тэргийг гайхуулж яддаг хүмүүс байдаг шүү дээ бүх юмыг мэдээл те википедиа медиа болоо л идэг те би бол тэргийг тийм юмнаас жоохон айдаг аль болох мэдчихсэн гэсэн ярихгүй байх юмсэл гэж боддог а зүгээр яг хүмүүсийн ингээд ярьж байгаа юмнууд дээр бол тэр тэгдэж мэгдэж тэгэл өөрийнхөө санааг хэлэх төдий л гэж боддог доо зайлвал та хизээ ингээд нэг юм олны танил болчтой би гэдэг мэдрэмжийг авч ясан. Одоо ч бас аваагүй л. Одоо ядлаа яриад бай. Ер нь юу нь бол би ерөөс тэгж боддог. Тэгж боддог үү те. Шоу бизээ араас таныг хүмүүс амар ингээд аа юм явж байна. Тин тэгээгүй дээ. Бас тэгээгүй би ч бас тэгэх болов л гэж бодсон. Ер нь би аа өөр юм бодд юм болоо те. Ерөөс тэгж бод. Аа нэг л удаа. Тэ тэгэх ч одоо тэг юм уу юм те. За ер нь бол жоохон тийм би өөрөө тэрнээс их айдаг. Одоо юу гэдэг чинь те. Тэгээ бие тоох ч юм уу скол бол нэг тийм өөр одоо тэгээ урлагийн хүн гэхээрэл би бол баг л шалан дагавар явал гэж боддог байхгүй тийм одоо ингээл бусд хүмүүсийг тэгж боддог одоо жоохон бага ингээд зөндөө олон хүмүүс энэ гэрэл болгоны дорныг мөрөөдөл байдаг гэж боддог байхгүй ингээд би ингээд зайсан толгойдэр ингээд гараал хараагуут ингээд хасж байгаа манай хотын талаас илүү хувь ингээд гэр ороо тийм бидний ингээд нийтэр ингээд харах юм бол амьдрал ингээд дэгэн догон дэж тошо штэ гэхдээ тэр хонгоцны айл суудал эсэж ирсэн тий хэний хүүхэд болж ирсэн хамаагүйгээр хэн болох нь илүү чухал шүү дээ тий одоо нэг ээж аав нь лаг юмж байгаа гоо хүүхдээ юмж болох гээд идэх юм уу тий тэгэхээр ээж аав хөргөлж ил биш нэг өөрийнхөө эхлэл гэдэг шиг тэнд байгаа хүн болгонд урлагийн хүмүүс нэг тийм чиний төрөний ярддаг юм гэрэл цацруулсан ч юм уу юм ирээдүг ин арай нэг жоо хөнгөтэй болгож харагддуулт юм болов гэж бодох байхгүй тэр үед хоолгоч ээж олно скол аав ээж нь одоо юм уугаад хоорондоо хэрэлцэн ч ээж олно скол хичээлдээ унсан ч юм уу найз охинтой хэцэн ямар ч ээж олно гэтэл үзэж байгаа зүйлээс нэг инспирэшн аваад тий урам зориг аваад нэг юм амьдралаас бүгд юм муухай биш штэ гэдэг юм яг урлаг өгч чаддаг болоо гэж юм итгэдэг. Тийм учраас юм урлагийн хүмүүс гудамжинд явж байхдаа ч юм уу бусад зүйлтэй ч юм уу юм үлгэр дүүрэл өгсөн жоохон хүнд итгэлтэй байдаг. Тийм байгаасаа л гэж ингэж хүсдэг. Тийм учраас нэг тийм олонний танил болчлоо гэдэг юмнаас амар айл олох цухтах гэж хичээдэг. Гэхдээ ингээд хүмүүс
таниад ч юм уу хайрлаад ч юм уу нэг жоох ингээр амар гоё мэдрэмж авдаг л та. Ингээд бас аас ингэж явж л байгаа юм байна. Энэ нэрийн нэлээд хүндэр төргөөд явчих юмсан да гэдэг тийм л юм өгдөг болохоос нэг тийм аа од мод гэхээр жоох надад бол нэг тэгж хэрзээч өөрөө дотроо боддгоо өөрийнхөө хүсэж байгаа одоо дотроо нэг ингээд тийм болох юмсан да гэж мөрөөдөж байгаа юмныхаа хаанч хүрээгүй явж байгаа. Тэг нэг юм үгэд штэ. Хэрвээ чиний мөрөөдлийг өөр хүн сонсоо шоолохгүй бол чи арай дутуу бодцсон явж шүү тэ чиний зориг арай жижигхэн байх шүү гэдэг. Чиний зоригыг сонсоод хүмүүс шоолж явах юм бол чи бол том мөрөөдөлтөд хол явах гэж байгаа хүн гэдэг тийм. Тэгэхээр ер нь бол том зоригтой байх илүү гой санагддаг. Тэгээд ганцхан одоо жүжигч нэрэ гэж харахгүй найруулагч, продюсер ч өөрөө ч тийм. Янз бүрийн бизнес руу ч гэдэг юм ингээд харж явах илүү дуртай. Тэгээд тэр том зургаараа явсаар агаал өөрийнхөө цаасанд хөрөндэй гэж итгэдэг. Тэгээд зөв хүн байх юм л хамгийн илүү чухал гэж боддог. Олны танил байхаас илүү тэгээд зөв үйлдэл дүүрэлтэй хүнд муу санддаг ч гэдэг үү тийм. Өөрийгөө нэг юм тэгээ мэдээж хар цагаан сайн муу сүлэлдэж савд үрдэг гэдэг шиг хүн чинь ингээд би ингээд нэг хүний гомдоож исэн ч юм уу муухан харьцаж исэн ч юм уу тийм зүйл байгаа шүү дээ. Миний тухай нэг зэм сөрөг ойлголттой. Гэтэ би бас хүнд тусалж исэн нэг эрэг ойлголттой хүн байгаа. Гэтэ тэр ойлголт эрэг талаа илүү их одоо өөртөө ингээд дүүргэх юмсан даа л гэж дотроо бол зүгээр ирмэлцдэг. Тэгээ мэдээж тэг чадахгүй л ах л да. Тэг чи юм чадна л да. Чадах тийм. Тэр ер нь бол олон танил байхаас айдаг нөгөө оюутан багта. Аа нэг клипэнд тоглоо. Дөнгөж оюутан байлаа. Нэг од болчмаар санагдаад, юмд гарчмаар санагдаад ийм шууд сууст орчих орч ингээл нэг юм яриа барь өөр болоо тий. Тэгэл нэг юм ямарваа нэг юм гарчлаа. Тэнийг шууд урлагийн юм болчихсон юм мэдрэмж. Гол мэдрэмж төрвөл тэгэл бидсэн чинь нэг салхи хамтлаг байсан юм а тэр үед одоо хүүхдүүд нэг яг. Тэгээ тэр салхи хамтлын клипийг хийх чинь ингээд хүмүүс ирээд тэ манай ангийнхны тэр жигт наваад, найрлагч ангийнхны тэр жигт наваад тэгээд нэг орой нэг юм машин угаалгын юм дотор ингээд бүжгэлүүлээд тэгээд тэнд чинь би гол дүрд нь ороод нэг талыг нь ингээд хамаж одоо найруулаад тэгээд өөрөө гол дүрд нь ороод за чи найруул чи их болж шүү л гэх нэг найруулагч таарахдаас алаад ийн гээл тэгээс тэр мэддэг курсээс та нэгдүгээр курсээсэн баг тэгээд мэддэг бүх хөдөлгөөнөө хийгээл тэнтэжээс ингээд ингээс өөрөө алж ийн гэж бодоод тэгээд тэр клип бодо байт юм бэт тэгээд гараад хилвээ хүмүүст ингээд маж клипэнд тогсон гэж хэлээ. Тэр их ярихгүй бол болохгүй байхгүй би ингээд би клипэнд тогсон гэж гэртээ ирээд тийч бүр шөнийн дөрв мөрөг хүртэл авч байгаа байхгүй. Тэгмээ оюутнуудад хоол молж өгөхгүй шүү дээ тийч. Тэгэл өөртөө хоол идэ тэгээд бууз мууз хойшор мошор өмөртэй л тэгээд 50 оюутнд тийм ингээд за одоо бүжиглээрэй гэж ингээд гэрлийн тавиал тэг тех болгонд ингээд оролцоол. Тэгэл өөрийн дөрв мөрөг гэж тараал тэгэл гэртээ ирээл оо клипэнд орсон гэж имидэ яриал гэрийнхэн да яриал хүмүүстэй таардаг одоо салхийн клип утгуугаар мэн гол дүрд нь баг хуссан баг энийг өвзэрэй гэл тэгэл найзуудтай хэлээл тэгэл үйдсэн чинь нөтг гардгүй тэгэл мадаачлаадсэн юм яас тэгэл нөгөө клип чаас ингээд гарах юм шиг байна тэр үед нэг UBS-ээр ч илүү нэг юм UBS music хөгжмийн нэвтрүүлгээ ингээд нээдэг гэсэн баггүй тэгэл тэргөө нь хүлээгэлсэн тэгэл long story short тэгэл яг гарсан чинь яг нэг үдэ гарч шүү нөгөө клип чинь тэгээ би манай юм унт чинь нэлээ орой болсон. Имээ сэрэрэ би гарах чинь гэл. Имээ яваа миний нөгөө клип гарах чинь суу гэл. Имээ босч ирээл одоо гарна гэл. Хамтлагийнхан ярьцлага бол тэр юм би зөв хэрийг хуцаас хүмүүс яриад. Манай чинь клип гарах чинь яс үзэрэй. Хин хин лөө хэлээрэй. Одоо их хэлээ. Гэлцаарай гоё гэл. Одоо клип дээр аль хэсэгт гарах юм гэдэггүй юм чи. Тэгэл бүх хамаатан л гоо хэлүүлэл. Тэгэл пүүф гэл клип нь эхлэв. Тэгэл гэдэг үед чинь дуулаад энэ дуулаад нөгөө бүжгийн хэсэг гарч ирэв. Би байдгүй аа гэл. Миний пүүцтэй гараад өнгөрлөө. За одоо гарах нэ гэл. Ингээс хүлээгээ хэлсэн. Тэгээ дуусцс тэр. Тэгсэн чинь гоц дуурч байна. Дөрөв гэж байна. Манайс. Пүүч чи гоё шаалаа өгшөө. Тэгээ бүх хүмүүс яриад пүүч чи гар заа гэж баярлаа гэдэг имэ. Чи хизээ гарваа гэж хасчихжээ энэ хүүх ингээд. Тэгээд зүгээр ингээд хамаг юм унж байгаа байхгүй. Тэгээ нөгөө хүмүүс амир хийд шүү дээ. Нөгөө клипэн гарсан марсан гэдэг. Тэгээд дараа нь ингээд октоцтой найзуудаараа уулзсаар манай найзаа тоглоцсон үздэг байд. Тухаа гэж ингээд тэр амир надад юм трама болоод үлдсэн байгаа. Тэгээ тэрнээс хойш ямар ч клипэн тоглосон хизээд зургтаа гарсан хинэнд ч хизээж хэлэхээ байсан. Тэгээ чи гарч ийлээ гэхээр аа харин тийм ээ гэл. Чи тэр үед ингээ нэг юмд клип чи кино чи их цөөхөн байсан болохоор нэг юм тоглосон л бол ингээд хүмүүс хүрдэг байсан үү тийм шүү. Их гоё тоглолцох юмсан гэж бодоод идэв. Таныг ярьсан чи би яг санаа зовчлаа. Наваг ингээл үчсэн чинь дөрөн зүг гээд тамтлаг байсан шүү дээ. Би бас 10 жилийн хөтөлсөн юм аа. Тэгэл амар гоё хамтлаг амар гоё ахнарт гэсэн чи
Намаг скелефэндээ тоглоулна гэл би бүр бөөм баяр болоо. Тэгэл бахан өөрсдийнх нь нэг найз хүмүүд мөхтүүд гэл нэг надаас арай их хчмэд. Тэгэл амар сүртэй дэлгүүр дээр очиод хуц хуц ингээл сонгоод тэгэл би ёо ямар гоё юм би одоо ингээл клип ин гэл. Тэгээл бөө юм болоо тоглоо яг тань шиг басахгүй одоо би тэр дүрэн зүг гээд цорын ганц гээд дуу нээд юм аа. Тэгэл хүлээгээлээсэн бас нэг нөгөө хөгжмийн нэвтрүүлэг гарах болгонд хардаг. Аль нэг өдөр клип ин гарч ингээл харсан чи фокусгүй. Клипийн хэлэхэд фокусгүй зүгээр нэг юм орчны ситюэйшнл нэг бэкграунд наашаага ингээл алхаад тэгээд ядаж жоохон фокус өгч. Тэгээд миний анхны бас клип тийм байсан байдیں۔ Чи тэгээд тэрнээс яаж яа болоогүй юу? Гү болоогүй. Тэгтээ яг надаа зүгээр ингээд нөгөө нэг тедэртэй хамт ингээл явж байгаа нь л нэг тийм гоё үлдсэн гэх юм уу те. Тийм л байсан л да. Та одоо ингээд нөгөө уран бүтээлчдтэй та бас их олон янз янзын уран бүтээлчдтэй ажиллаж байсан багт. Тэр нөгөө жүжигчин хүнийг та одоо яг ямар зан чанарыг эсвэл ямар байдлыг илүү их үнэлдэг вэ? Ер нь бол яг академик боловсрол гэдэг бол амар чухал гэж би боддог байхгүй юу? Хүмүүс бол одоо ингээд би ч сургуулийн сургалт өгсөн учраас уул нь бол яг мэрэгжлийн хүмүүсийг тоглоулмаар байдаг. Гэтэ одоо яг яаж олж байгаа мэдэхгүй. Би бол яг тэр академик боловсрол буюу жүжигчин хүн бол би яг юу гэж яддаг яг одоо шууд хэлэхэд бол жүжигчүүнд бол багшаас зааж өгдөг бас зааж өгдөггүй юм гэж байдаг. Одоо хичнээн мундаг найруулагчтай цуг хамт байгаад одоо тэр хүн ямар баа нэг юм одоо тийм үлгэр дүүрлэх ч юм уу хэзээч тэр өөрчилж чадахгүй зүйл гэж байгаа. Тэгэхээр хүн байглаас заяа гэдгэсэн одоо өөрийн өгөгдлийг бол одоо хинч өгөөсгэж чадахгүй. Тэгэд миний төрөний ярьж исэн одоо тэр нэг нялцсан хаа зуурсан гурил гэдэг шиг ямар ч хэвэнд орж чаддаг. Тийм одоо зүгэл жүжигчүүнд хамгийн чухал хэрэгцээтэй зүйл тэр нь бол одоо ингэж классик зохиолуудыг уншиж чийж одоо яг юм сонгодог яг бүтээлүүдийг бүр ингэж яг сөрнөөс нь уншиж сонирхож чийж одоо ингэж амар агуу одоо Хомерын одоо чинь тий Одисе Илиад ач гэдэг юм ингэж тэрийг бол ингэж гадаадад бол форматаар ингэж заачиж байгаа шүү дээ скемээр ингэж боловсруулалтын системд бид нар бол ороод сураад театрын түүх мөх гэдэг ингэж энийг ингэж маш сайн судлах хэрэгтэй гэж санагдах байхгүй. Түүнээс эхлээд зарим зохиолчийн нэрийг хэлээд яг юм гачг гачин гаруудын одоо бестселлер болоод байгаа худлаа утлаа энэ тэнхээ номыг холиод зохиосон ч юм уу эсвэл өөрөө санаа зоргоороо өөрийнхөө үдсийн ертөнцөө бичсэн юмнуудыг ингээд анх үзээд аа уран зохиол гэж ийм юм байна, ертөнцөг гэдэг ийм л юм байна гэд гой сайхан зүйл нь яг эстетикийн тэргээр тогтчихвол мангар ингээд гүйхэн санагдаж байгаа байхгүй. Үнэхээр гүйхэн тий. Ийм шалбаач шиг хичнээн том нуур шиг болсон ч гэсэн ингээд ийм хүн живдгүү ингээд ийм тийм бид нь штэ тэр шиг ийм баа яг академик боловсрол гэдэг бол бүр ингэж гүнлүүн те илүү ингэж углуурхтай бүр гүн гүнзгий гэдэг хүн орохоор чивчгэр мэдлэгрүүн ч юм уу тэр ертөнцийн рүү ингэж юм гүн гүнзгий байдаг юм цэнгэг байдаг юм шиг тэр трийг нь амар их харах хэрэгтэй юм шиг санагддаг одоо таван үг сойлоход тэгэхээр би одоо жишээ хичнээн соёлын сургууль сурсан ч гэсэн одоо жин одоо Берклиг төгссөн ч юм шиг Харвардыг төгссөн ч юм шиг Кембрижийг төгссөн ч юм шиг хэмжээний их зүйлийг олж авахын тулд л одоо ингээд нөгөө төрүн чиний төрүүний хэлжсэн ингээд эрэл хайгуул ямагт хийж идэг шин ямыг хуучин ямыг уншаад ингээд харьцуулаад нэг хайцганд орчихгүй юмсан ингээд тэр бол жижигч хүний хамгийн их амьдралдаа алхам тутамдаа суралцах ёстой зүйл гэж боддог. Тэгээд би бол өөрийгөө одоо жижигч гэж хэлгээд одоо арай болохгүй байх гэж бодож байгаа хэрэг. Жижигч гэдэг бол байнгын формтой өдөр тутам тий тэр нөгөө өдөр тутамд өөрийгөө бэлтгэж идэг өдөр тутам тэргээр амьдралж идэг тийм байх ёстой гэж боддог. Намайг оюутан байхад гантүмөр багш байсан одоо ардын жүжигчин тэгээд гантүмөр багш боллоор миний амар хайртай багш байсан. Би яг диплом гантүмөр багшаар хамгаалсан. Би тэр олон жил сурч чадаагүй зүйлийг яг нэг моментэд ингээд так гэж асаатж байгаа шиг надад хэлчихсэн байхгүй. Би тайзан дээр гарал ингээд өөрийгөө лаг алж ийн гэл ингээд жүжигсэн чинь гантүмөр багш чи өстой юм уу? Алиалаг чи өстой мяа байна гэд намайг өстой зөндөө ингээд хэл хэлэхгүй хараалаар хэлээд тэгэхээр чи ингээд яг хүн ингээд нураад унжаах байхгүй тайзан дээр. Тэг бүр ингээд шалдаа буугаад утахгүй болоод тэгээ тийм том ингээд хүн ингээд хэлээд юучгүй болгоо тий. Тэгэхээр би сүулдэ багшигаа үзээ ядаа. Энэ мөн өвгөн одоо юу мэддэг гэж намайг ингээд дормжилж байгаа. Өөрөөс барах чадахгүй ингээд хөшөрчөд. Тэгэхээр ингээд чи намайг харж ий гэхэл ингээд. Тэгээ тайзан дээр гараал ингээд. Чи ингээд үнэрийг мэдэр. Тэ энэ байшин төсөөл. Чи ингээд хаалганых нь бариулыг барихад бүлээн байна, хүүтэн байна уу? Энэ айл болгоныг үнэртэй. Ингээд ороход тэр айлыг ингээд төсөөл. Ямар шалтай байна, үнэр нь ямар байна. Тэг ингээд чи итг гэдгсэн бохоггүй. Би ч бол ингээ сайхан үзүүлдэг байлаа шүү дээ. Хоп байна ингээ хаана. Тэгээ яг өөр ингээ гараа тайсан дээр үзүүлсэн чинь надад ингээ л дотроос ингээ л бүг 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 гэж ус дүрж байгаа юм шиг ингээ хэл дурлж байгаа юм шиг мэдрэх төрсэн байхгүй. Тэгээ ингээ хийж үзүүлэн гутаа тайснаас бус одоо гар гэдэл. Тэгэл би яг ингээ тайз руу алхаж явахдаа яг тэр байшин ингээ төсөөлөл юм хуучин 3 4 хаал юм өгсөн бол байшин байна. Хаалга нөхөр ингээ хаалга нэгцэн тэгээд ингээ айлууд орохоор идэх яг тийм хоол хийжсэн байна. Ингээ л тэгээд яг тэр гэж алхаж явах тэр бүч болгоно гэ манай ангийнх надад ингээ
үгээ хэлж яхад яг тэр жоох үг чинь мэдэрч байгаа мэдрэмж болгоо ингээд надад тийм үнэн ирээл үнэн аваад тэгэхэд л би одоо юу гэдэг чинь хүн худлаа илэрхэр хүмүүс ингээд худлаа ярьж байгаа гэдэг итгэдэж штэ тий худлаа ярьж мэдээд идэж штэ тэр шиг жүжигчин хүн өөрөө итгэхгүй бол үзэгч чинь итгэхгүй гэдэг идэж штэ зарим нэг юм кино үзэхээр аа шал худлаа гэдэг тэр жүжигч нь өөрөө итгэхгүй бол итгэхгүй гэдэг тэр одоо юу гэж Станиславскийн суур гэдэг юм уу тий жүжигчин байхын хамгийн үнэтэй зүйлийг яг ганцхан моментод ойлгуулсан байхгүй тэгэхээр би яг тэр өдөр би хичээлээ тасалж юм уу тэр өдөр тэгж хараалгуулаагүй байсан бол тэгж ойлгохгүйсэн баг. Тэгээд яг тэр формыг жүжигч хүн бол үргэлж өөртөө авч явж явах хэрэгтэй юм байна. Тэ жүжигчд ингээд одоо тэт чи ингээд үгээч хэжлээ явж явах та ингээд хүүхдээ ингээд дивэрч ингээд явж байгаа талах дэлгүүрээс аваад буцаж явж байгаа гэдэг нь хүүхдээ мартаад буцаад дэлгүүрт очиход ингээд хүүхдээ нэг хүмүүс ингээд ингээд барьцаа явж идэх хатам хүүхдээ үлдэж. Тэгтэл ингээд бүр ордог тэ. Тэгээд тэр нэг бусад бүх ертөнцөөс тасардаг. Яг тийм байна гэдэг бол одоо амар агуу зүйл. Тэгээ тэрийг бол хүмүүс хизээч ойлгохгүй шүүхан. Ингээд Аль Пачино лаг тий Том Хэнкс лаг гэж ярьдаг чинь тэд нар бол яг бүтэн амьдралаа шал өөр зүйл зориулаад ингээд урлагийн хүмүүс ингээд амар олон салж нийлдэг. Тэр чинь яг юм ойлгодог арталтай байх л амар чухал байхгүй байхгүй. Одоо жишээ танаа нөхөр манай гэр гэдэг юм уу тий. Яг ингээд тэр өөр амьдарч ийн яг тэрэндээ итгэж чинь тэрнийг ингээд өөрийнх нь чин хүсэл ингээд хамгийн сайнаараа байх гэж хичээж байгаа гэ тий. Тэгэхгүй бол ингээд нэг хүнийг ингээд тэр тэргүү нөхөртөө хайртай мөртлөө нэг өөр хүнийг ромео гэж байгаа шүү дээ. Нөхөр нуурлаад анхаараа чи гэдэг нэг ромео гэдэг маргааш л бол. Айгуу дарамттай шүү дээ. Тэр чинь тэгээ очихороо яанаа гэх тээ. Тэгээ тийм байх юм болоо тэгээ жүжигчний мэрэгчлээ сонгоод ирэхгүй гэж байгаа байхгүй. Тэгээ бүх юмаа зориуллаад ингээд бүр ингээд амьдралынхаа юм чинь ихэнх хэсэг нь тэнд зориулсан хүн жүжигчин гэж хэлэх хэрэгтэй. Би бол өөрийгөө жүжигчин гэж хэлэх бас ирэхгүй гэж боддог байхгүй тээ. Би бол зүгээр жүжигчний сургуулийг төгссөн. Тэгтээ мэргэжлийн ингээд одоо алж байгаа ч гэсэн тэрний төлөө хичээж ийж жүжигчин гэж дуудлах хэрэгтэй байх гэж боддтой. Манай багш нар гэдэг нэг настай болсон байналаа хамгүй багш ганх уу. Одоо жижиг гана багш итер дэгдэг л гэсэн юм уу. Яг одоо л ягтагдчих ин биэр. Одоо тест дээр гал хаална дааж хөгширчөөд ингээд. Тэр нь бол амьдрал үзэх тусах тээ хичээл амьдрал бидэрт ингээд эхлээ шалгалтаа авчаа дараа нь хичээлээ заадаг гэдэг шиг жүжигчин хүн бол насан туршдаа суралцж идэг учраас одоо надад тэр отелийн дүр ирэх юм бол би амьдрал үзцэн яг ийм байна гэдгийг нь ойлгочих. Тэгэхээр би тайзан дээр 20 настай байснаас илүү амьдруулж чадна гэж боддог. 20 настай даа бол ингээ бүлгэлж идэг учраас одоо яаж гаргаж ирдэг тий. Тийм байдаг байх гэж боддог байхгүй. Гэхдээ миний нөгөө эргэлздэг юм нь эсэргээрээ би ягаад театрыг сонгоогүй гэхээр хүн орой болгон 6 цагт нэг хүнд дурлаад яг 6:30-д нэг хүнээс болж ойлаад 20 хоног тоглоно гэдэгт би яг психологийн хувьд бол дадлаг мадлагаар ч юм уу ер нь байжсэн үү? Аа дөрөвдөр курсдык дадлаг болсон шүү дээ тий. Тэгэхэд л нэг очиж ирсэн нэг амар төрдөг байшин байшин шиг ингээд харахуу манахуу юмар яваал те. Тэг амар санагддаг шүү дээ. Тий, одоо шинэ нэг подолоор тавьж байгаа. Подолоор явж яваал те. Манай анги яг тэр үед манай анги нэг цогоо гээд хүүхд хичээлээ төсөл алга болсон. Тэгээд манай анги тавка чи нэг өдөр орой уцтай цогоо хүччээ гээд яана бүгдэрэг мөг цоглуул их чин ингээд хит хоног байхгүй цогоо хүччээ гээд. Тэгээ ангиараа мөг цоглуул голоо багш магш ингээд тэгээ бийдсэн чинь Дараа мэд чадчих аймаар штэ бид нар чи өглөө эрт нэг өвөл хичээл хийдэг 6 цаг гэнгээ очиод тас хангуй урт коридор гэрлэн зүт гэл удаж асал зүт зүт гэнгээ юм нарийнх ямар явж байгаа шат батнаа төрдөг байсан шиг тэгжиж нэг дээшэ гардаг тэгэнгут бид чинь тэнд ихэд ороод ямар аймаар юм бэ гэл тэгэл үйдсэн чинь цогоо манаа ингээд цогоо гудамжиж явжсэн гинэ тэгээ манаа ингээд сүхэд харалтаад чи чи өө тэнийг юм уу банаа ингийнхэн чамаа өгсөн гэж бөө юм болоод мөг цоглуулсан явж чи маргааш өглөө чи хичээл дээр өглөө эрт ирээрээ чи өстө болохгүй шүү гэд гэсэн чи нөгөө цогооч нь каалтаад өглөө 6-д драмын чатад очиод тэр үуч байхгүй шүү дээ ангид онгоогүй. Тэгээ манай хамгийн өгч хамгийн ихэнд ирдэг. Тэгээ настай хүн гэх нөгөө аангар урт гэрэлэн зүт зүт гэдэг ингээд юм коридороо явжсэн. Яг тэр хараас миг ширдээр ингээд манай ингээд цогоогаар сайн байна уу багш. Аа яваач чи тахтаа унтсан. Тэгэл манай өгч бас хөвгөлтэй бас ангийнхныг айлгах гээд тэр доор одоо цогооч хүүхдүүд ирэхээр сайн байна. Өөрөө ажи. Тэгэл драмын театр дээр дадлаг хийжсэн тийм л одоо дурсамж байгаа. Түүнээс бол тийч орох болгонд бол айдаг байсан. Яана хаана сүнс гараа тогн тасарч гэдэг яана маана гэ. Цогтой гарын төхөө мөхөө гэл тэгэл хэмжээсэн баг. Түүнээс бол одоо ингээд драмын театрт бол би яг болд эрт ахыг хараад бүгд яг шүтдэг. Одоо ингээд жүжигчдэр тоглох болгонд нь л одоо боги ахын жүжигснийг хараад бүр үнэхээр Яа одоо энэ хүнтэй бараадах жүжигчин одоохондоо ч юм уу бусад ах нарыг хүндэтгэлтэй гэхдээ боог явах бол тоо миний хувьд хол тасарсан юм шиг санагддаг яг драмын жүжигчийн хувьд тэр яг дигц мигц театр дээр амдирж байгаа тэгээ яг тэр 20 хоног тоглолцсон мөртлөө л яг тэр 30 дахь минутанд өвлөөд ингэ өвдгөл суухт нь л
Яа. Гэтэ дотроо өөр юм болж байгаа болов. Яс бог яхаа тийж удаа шүү дээ. Одоо ингээл бид нар чинь нэг хэцүү шүү дээ. Ингээл бас жоохон цензуртэй уран бүтээлд орохгүй болвол жоохон хэцүүхэн юмд орчих юм болвол ингээл хэцүү болчихдаг шүү дээ. Тэгэнгүүт бог яах юунд ч тоглосон тэр уран бүтээлээ өөрөө ингээд бог яах тоглосон болохоор амар гоё болчихдаг юм уу те. Тэг яг нэг би нэг тайзан нэр би ч гэсэн жаргамаар энэ үзчихсэн юм а тэгсэн чинь нэг юм яг өвгөн болцсон. Тэг бүр нэг юм первичтэй. Яг тийм дүрээ бүр үнэхээр миний бас яг шүтдэг юм баг яах вэ? Тийм. Тэгэхээр киногийн хөөс ихэд үзэхээр одоо театрын харамсалтай юм тэр юм санагдах байхгүй. Яг юм асчих та одоо тий. Одоо гэдэг чинь жамсранж уугаа эдрийг яг нисчихдэг гэдэг байхгүй тий. Ингээл нисчих явдаг байсан юм шиг л минд хоёр гоо одоо гэдэг чинь цэрэн тавгүй. Тэрний тэр сайхан бүх залуу насын яг тэр үеийн тэр театрын 500 хүн үзэл алгадшаал өнгөрсөн байгаа байхгүй. Тэр үр хүүхдүүд нь бид нар ч юм уу ингээд үлгэр дүүрэл авах гэхээр театрын юм яг баримттай бичлэгтэй ямар ч юм ахгүй зөвхөн киногаар нь л төсөөлдөг. Тэгэхээр театрын жүжигчид бол кинон дээр арай өөр тоглосон байдаг шүү дээ, тийм. Тэгэхээр яг тэр гоё театралныхны юмыг нэг юм одоо юу классик ч юм уу тийм юмнууд ч ингээд гадаадад ингээд яг бодлоготойгоор авч ингээд явдаг шүү дээ. Тэгээд тийм тэр нь одоо жишээлбэл урлагийн сургуулиудыг би судалж байхад солонгос болгос эдэр ч юм уу Япон Япон эдэр ч багшилж байгаа хүн яг тэр үед эд байх ёстой гэдэг юм лээ. Одоо эд жүжигч юм тийм. Одоо яг тайзан дээр алж байгаа хүн, одоо яг техник дээрээ сайн байгаа хүн, одоо л яг дууга сайн найруулж байгаа хүн ч гэдэм юм уу. Одоо л яг зураг авалтанд байж байгаа Аз хэрэглийн хүмүүсийг багшилдаг хэрэгтэй. Тэгэхээр л шавнер нь багшавын ингээ барилдлага яг хийх гэх нү пентхаус хийж хахад багш нь тэнд очиод яг зургийн зураад байждаг. Хүүхдүүд нь хараад багшийн бүтээл гэл ингээ боддоор байж байдаг тийм цаг үеийн ялгаа гарахгүйгээр. Тэгэхээр яг юм урлагч нь дандаа шинчлэх хүсч байдаг учраас дараагийн шавнер нь гарч ихэ тэр багшийн хийсэн зүйл хоцрогдсон байна. Тэгээд тэр хүүхдүүд гарч ирж байгаа. Тэд нар яг ингээд юм залгамж халбаага их ойрхоноор бэлдэж явдаг тийм юмтэй байт юм лээ. Шинжлэхтэй дөө. Тэгээд би саяг таныг ярьж хат бодчихлаа л доо. Ар гэрээгөө чухал хэл. Ер нь яг ингээд урлагийн хүн байхаар Монголд цөөхөн хүн амтай. Ер нь яг энүүгээр ингээд амьдрах. Ер нь та юу яг зөвхөн урлагтаа бүх юмаа зориулад хүн ингээд яг амьдрах юм боломжтой байт юм болов. Би бол боломжтой гэж хэлнэ. Яг хэрвээ нэг залуучууд юм уу хүүхдүүд үзэж ивэл амрахыгаа хар. Дөлгөөгч гэх юм. Тийм, ер нь бол яг хөө амьдрал бол ингээл яг дөрвөн биг шиг шүү дээ, тий. Би яг төрөө хэлчихсэн. Яг онгоцны айлс суудалд чи мессеж ирж байна. Би бол одоо жишээлбэл тий одоо ингээд тийм сайхан гэр бүл ч юм уу надад ингээд хангамж ингээд болоод байгаа юм бас байсангүй. Би бас одоо сургалтынхаа төлбөрийг хүртэл яаж хийх үү гэдгээ өөрөө ингээд ажил хийж зарим нь төлөө зарим нь ингээд одоо ахих хэлбэрээр ингээд тийм зөв яриад байгаа. Тийм шүү дээ. Би ч гэсэн ялгаагүй. Тэгэхээр ер нь бол яг тийм нөгөө хэцүү зүйлийг ингэж давж туулах тий одоо ингээд гад шиг биш л одоо яг Монголоос шүтэж миний яг ингээд алтан гацсад болж явдаг уран бүтээлч бол би болдаах гэдэг байхгүй дуучин тий одоо бид нар гэр бүлийн найз очсон би яг болдаахыг бол яг миний амьдралын алтан гац ягаад гэвэл хүмүүс ингээд урлагаар хичээ сайхан амьдарч чадахгүй гэж яхад би ингээд Монголын нөхцөл тэгэл тий come on болдаахыг харалтаа тий ингээд ийм үнэтэй клип игээд ийм үнэтэй хувц өмсөд ийм үнэтэй цаг тий дандаа ийм гоё машин байна дандаа ийм гоё хувц өмсөд урлагийн хүн гэдэг чи яг ийм байдаг тий яг ингээд тэрийг авах юмсан гэдэг юм ин урдлынх ингээ өмсөв явж байдаг. Тэрийг ингээ үзэх юмсан гэдэг нь үдцсэн байж байдаг ч юм уу. Яг тийм байх гэж ингээч юмний ингээ ихэнт байж байдаг. Тэр юм ингээ бидэрт харуулж чадсан гэж боддог. Тэгэхээр одоо ямар ч одоо юу уран бүтээл хийсэн бай би болдоохыг одоо ингээ юу гэдэг чинь хүндэлж өөрийнхөө хувьд алтан гацаа гэж ингээ хараж хайрладаг. Яг тэрэн шиг би ч гэсэн ингээ одоо юу чинь уран бүтээлч байгаад ингээ тайзан дээр гарах болгонд хамгийн үнэтэй хувцыг өмсдөг ч юм уу те. Өөртөө зориулж байгаа зүйлээ бол би тэрийг олж хүм өөрөө гангарах гэж биш. Би урлагаар амьдарч болно шүү тий. Дараа үеийн ингээд ээж аав нэг манаач шиг ингээд урлаг бол залуу насны юм. Ингээд хичээж жоохон хэсэг ингээд юм спаркл хийж ингээд гоё байчаа. Тэгээд үлдэхэд ингээд дараа үеий гарч ирэхэд ингээд харгас учраас дараа үеий чамаг арчаа тэр итгэж байгаа хоол хийж аав. Тэгээд тэр үед бол бастай хүмүүс ингээд хоолгоо тий. Би бол тэгж бодохгүйгээр хүн потенциалаа явуул хизээч ингээд явж чадна шүү. Гоё идэлч болно, гоё юм хэрглэж болно тий. Гой амьдэрч болно гэдэг ингээд би бас тийж утдаа ш залуунаас нь л юу бол биш үү би бол яг эсэргээрээ яг юу тийм инспирэшнтэй байх хэрэгтэй л гэж боддог. Тэгэхээр би бол хүн хийж чадах юм бол хайлч газар амьдрал байдаг те Зимбабве, Монгол, гүрээ улс ч гэдэг манай улс ч энийг хасчихаа. Тэгэхээр зах зээл ийм үнэхээр ийм ядуу те ийм цөөхүүлэх нэ хідэн ингээд тэгээ тийм ингээд дандаа пайрат кино үздэг те хүмүүс ингээд кино үзсэн бахад хулгайхын үздэг те тэгээ дандаа юм яалдаг те тэр дунд ингээд амьд үлдэнэ гэдэг олвол тий. Зарим хүнийх нь хувьд магтаалаар гурам авдаг гэж бол зарим мөнгөөр олж авч болно тий. Гэхдээ ер нь бол урлагаар амьдрал бол байгаа шүү. Энэ салбарт л тий. Хүмүүс хүүхдүүдийг ингээд ажилуулах хэрэгтэй. Урлагийн салбар руу ингээд зоригтойгоор оруулах хэрэгтэй. Энэ салбарт ингээд
телевизийн салбарчсан, телевизийн инженер, телевизийн техникч мэхлэгч гэдэг юм уу. Ийм юмнууд ингээд ийм орон зайга хүлээсэн өндөр цалинтай ажлууд дүүрэн байгаа байхгүй. Тэгэхэд хүмүүс зөвхөн ингээд харж байгаа жижигэн жижигэн үзгээрөө биш. Монгол бол ингээд ийм зах зээл нь бол байгаа юм. Надад л тийг санагдлаа. Та амьдрал дээр одоо ингээд бид нар ингээд жүжигч мэрэгчлээ шүү дээ. Тэнгүүд ингээд манай нөхөр бас хаяа тийгдэг байхгүй. А чи эвгүй үнэн гэсэн чим үжигчлээч байгаа юм гэлдэг чи. Та ер нь амьдрал дээр мэрэгчлээ ашиглах тохиолдол гарч байв уу? А яг бас ер нь бол одоо юу гэдэг чинь манай гэргийг бол тэгж байгаагүй. Хүмүүс бол одоо юу гэдэг чинь бас янз бүрээр боддог жүжигч юм чинь гэл тээ. Тийм. Гэж боддог байх л та. Хүн гэдэг мэрэгчлээ хайрлалт хүн тэгдэг байхаа. Хүмүүс яа гэж мэдгэв. Тийм ингээл жүжиглээл өөмөө гэл тээ. Юу ч тэгдэггүй. Нийл задгаа байдаг байх. Жүжигч хүн бол тийм юм ингээд Я ами сангвиник холерик талтай хүмүүс их дийлэг нэгэн шүү дээ. Тэгэхээр тим темпераменттэй хүмүүс юмыг хадгалдаггүй байх гэж боддог байхгүй. Яг хилмэр байгаа юм аа ингээд өмхий санаалал юм гээд ингээд гоо. Аа пуп гээд ингээд тийм урлагийнхан жаг тийм халуун галтай шууд нэг нэглэг байгаад хассан байж дээ шүү дээ. Тэгж боддог. Тэгэхээр нэг тийм жүжиглээт ч юм уу залдэт ч юм уу аргалж исэн юм байхгүй байх. Ер нь хэд хүндэлдэг хүмүүсээ жинхнээсээ хүндэлдэг. Аа хүндэлдэг хүмүүсээ жинхнээсээ хүндэлдэг. Та надад өөр амар шулуухан юм шиг санагдаад байд шүү дээ нэг юм. Тэгдэг хүн манай найзууд нь яа гээл тэгдэг. Яа би чиний орноос бол ингэж хийцэж хэлэхгүй байсан байсан гээл. Тий. Одоо та хэр сэтгэлийн хөдлөлтэй хүн бэ? Ер нь их хөдлөлттэй. Emotional ер нь бол шийдвэр мэдүү гаргахтаа тэр чинь ингээд миний сул талтаа. Тэр дор нь шийдчих гээд байдаг. Үхрийн урд шүү дээ. Үхрийн урд таа. Тэгтээ хүмүүс зөрүүдлэхтэй тийм юм байх юм байхгүй тэр амьтантай холбож болохгүй. Тэг сэтгэл хөдлөлөөр нэг юм шийдвэр гаргаад ч юм уу харамсаж исэн ч юм уу тийм байга. Жүжигчэд надад нэг юм амар юм сэтгэлийн хөдлөлтөй санагдаад байдаг хөөхгүй. Юу нэг тэгдэг тэгдэг. Юу нэг харамсаж штэ тийм шүү дээ. Юу нэг л тэргээд арах гэж амар их үздэг. Тэгтэл цухалцаал байдаг. Юу ямарваа нэг юм дээр ингээл сэтгэл хөдлөлөөр тэгэр нөө гэр бүлийнх нь хүн яг эсрэгэр байх гэж юм шиг. Урлагийн хүний нөгөө хүн бас яг ийм хүн байвал ястой амьдрал. Одоо аль аль нь хичээж ийж юунд хүрнэ гэдэг шиг. Би бол тэгтээ үргэлж өөрийнхөө нөгөө талынхаа хүний байр суурин дээр өөрийгөө заавал дургуйч бай, дуртайч бай яг тийг нэг мөчөд авиач тавьдаг. Тэгээд за хэрвээ дуурлаад хэлсэн бол скол уурлах хэлэх гэж байгаа бол орондон тавьж үзээд эргцүүлчээд энд хоёр дахин бодцоод тэгээд тэр шийдвэрийг бодцож байгаад бол хэлдэг. Тэгэхдээ ер нь бол царин дээрээ нууч чаддаг уу? Дургуугаа ч юм уу, дуртайгаа ч юм уу. Тэр чинь харин нуух чадхаар юм шиг жижигшээ мэрэгчлээ тийм. Тэгэхээр би нэг юм би сайн жүжигч юм бишээ. Ер нь бол таарахан. За тэгвэл анхаах эмэгтэй хүн ер нь одоо нэг таны үнэлэмжээр ямар байх хэвээр ямар зан чанарыг илүү үнэлдэг эмэгтэй хүн юм. Ер нь бол бүх эмэгтэй хүмүүс амар өөр өөрийн одоо ертөнцөөр ертөнцтэй байгаа шүү дээ. Тэр өөр өөрийг хайрладаг эрэгтэй хүмүүс байдаг. Тэнд бол итгэхээр тийм. Одоо зарим хүмүүс ингээд царайнаас олоо сэтгэлээр ундаг ч юм уу, зарим хүн бие хаагийнхаа ямар одоо юмнаас олоо сэтгэлээр ундаг ч юм уу тий. Аа тэгэл одоо юу чи янз бүрийн хөшлийн бэрхшээл мэхшээлээс болоод ингээд зөндөө олон зарим нь тэг хүн ямар ч нэгэн хүн чи өөртөө сэтгэл ханаж байдгаа дандаа л нэг өөрийгөө өөлж идэг юм шиг санагддаг шүү дээ. Тэг би бол юу гэж хардггүй гэхээр бүх хэрэгтэй хүний дотор ямарваа нэгэн тийм эмэгтэй хүнийг хайрлах тийм зүйл үүсэж идэг. Ингээд харахад ингээд хүмүүсийг харахад янз бүрийн эмэгтэй хүмүүстэй суусан байдаг шүү. Тэгэхээр би ингээд хараад бүх юм хүнтэй суудаг байх та гэж боддог ч гэсэн тэр хүнийг хайрлах хүн өнцөг бол байж идэг учраас хүн бол ер нь яг бид ингээд амьдарч байгаагийн би бол сэтгэлээрээ сүнсээрээ гэдэг байхгүй. Сүнсэнд нь хайрладаг байх гэж боддог байхгүй. Тэр хүнийг ер нь бол цайхан царинаас 3 хоноод үтэн муухай царинд 3 хоноод тасна гэж байдаг шүү дээ. Тэр шиг тэр дотоод ертөнцийн эрэгтэй хүнийг одоо татдаг тийм одоо соронц шиг ч юм уу нэг тийм зүйл байдаг баха. Ямар нэг эрэгтэй хүн ингээд бодохоор хин нэг нэг хайрлахаар хин нэг нэг дурсгаар ч юм уу те яг тэр сүнсийн ирж хайдаг баха. Түүнээс бол гадаад гоо үзэмж бол хүн гэрлэхэд амлалт өгдөн шүү дээ те канон дээр ч гэмүү бид нар бүгд хөвгшрэн бид нар амьдралд юуч тохиолдож болно төлөвлөгдөж болно асалт орж болно юуч болно те. Гэхдээ тэр нөгөө сүнсэнд нь үнэж байх тухайга тамир гөрөгдөг болов гэж боддог баха. Тэгэхээр хин нэг нэг хайрлах та одоо гэж оо царинд нь биш мөнгөнд нь биш сүнсэнд нь дурлж байгаа яг тэр мөчл өөрийг аз жаргалтай байж байгаа оо ин ям болж байгаа тий. Тэр аз жаргалыг олж байгаа тэр мөчл гэж боддог байхгүй. Хайр чи яг тийм шүү дээ. Өөрөө хин нэгний савтай аяг руу усаад үргэд тэгээд мэдээж өөрийнх нь хоосон. Тэгэхээр бус нөгөөх нь өөртөө гагаа дүүргэж ийж ингэж аль аль нь хичээж ийж одоо нэг нь оо илсэн цөл болчихгоогаар баян бүрд болоод ингэж ургах зүйл бол
аль аль нь хичээл зүтгэлээс болно. Хүн чинь өдр тутамд өсөж хөгжин, өдр тутамд өөрчлөгдөн. Яг анх дурлж ирснаасаа мэдээж өөр болно шүү дээ. Сургуульсоор амьдралд хүүхдтэй болно. Тэгээ алтан тушаал өөр болно. Тэрх тусам сургагдсан, тэр тусам одоо өөрийгөө хөгжүүлэн. Тэгэхээр ингээд анх хайрлаж ирсэн бүх зүйл ингээд ямагт өөр болно. Тэгэхээр тэр нь бие бинийгээ услаад ойлгоод өөр өөртөө орон зайг өгч ижил тэгж хайрладаг байх гэж итгэдэг. Та хамгийн сүүлд анхаарах ямар кинонд яг тоглосон бэ? Жүжигч юм нэр гэж. Та жүжигчнэр төсөө жүжигч найруулагч давхар төсөн. Жүжигчнэр төсөн. А найруулагчиг бол би сурдаг зүйл гэж юу гэсэн боддгоо. Тэр бол техниклийн асуудал гэж боддог байхгүй. Тэгээ бүх найруулагчныг харахаар бүх Холливуудын мундагт ч юм уу, тэ? Солонгосын одоо Найжир тэ, Африкийн Дорсын тэ, кино өгчсэн бүх том Акира Куросава бүгд тэгээ найруулагчийн сургууль гэдгээс илүүтэйгээр тэр бол сурахаар биш за ямал байдаг гэж итгэдэг. Тэгэхээр тэр найруулагчиг бол Нарилж анги гэдэгт би бол ерөөсөө нэг нь шал худлаа ингэж боддтой. Уучлаарай гэх юм. Тэгээ миний л бодол тийм. А жүжигчин бол ямарваа нэг академик зүйл байх хэрэгтэй. Суралцах хэрэгтэй. Тэгжиж жүжигчин болон зүгээр хүсэл байгаад жүжигчин болчдаг биш. Одоо чич гэсэн тэгдэггүй тийм. Ингээд юмнд стенд орохын өмнө скул тайзан дээр гарахын өмнө үргэлж ингэж хүл сэтчрээд айдаг шүү дээ. Тэг чи нэг үзэгчдийнхээ хүндэлж байгаа одоо тэр баг хамт олноос ингээд энэ нэг би чадах болов гэдэг эргэлзээ ингээд үргэлж байж байгаа. Тэр мэдрэмж алдсан цагт нөгөө Джонни Депп билүү Антони Хопкинс байлаа хэлсэн шүү дээ. Тэр мэдрэмж алдсан тэр өдөр чи жүжигчин байхаа болов шүү гэд. Тэр айдсыг бол ингээд хүн хадгалаад нөгөө бусдын төлөө хичээдэг тэр зүйл гэж боддог. Тэгэхээр би л жүжигчний анги төгссөн хүн. Хамгийн сүүлд тоглосон кино бол Гурван найз байхаа да. Гурван найз юм болов. Намагч нэг хүмүүсийн кинонда тоглоулдаг шүү дээ. Мяа. Тэгэхээр би нөгөө хатцсан нөгөө хэлцэггүй гурил гэдэг шиг тэр өөрийгөө бүтээж байгаа стереотип амар чухал юм шиг санагдах байхгүй. Би телевизээр гардаг дандаа ингээд ийм шоу нэвтрүүлгүүд их хөтлөж идэг амар энтертайм талдаа байдаг. Реклам дээр ч гэсэн яг тэрийг гарах гэж ингэж хичээдэг. Тэг реклам болон бизнесийн салбар учраас би ингээд олон хуурч юм уу те. Тэр надад тогтсон стереотип нь намагч тийм хэлцэггүй гурил биш юм хатууд гурил олгож байгаа байхгүй. Анхааг ийм зарим нэг тим жүжигчд дэдэж штэ дандаа дайсны төлөнд өргөдөг. Уул нь бол өөрөө юм нэлцэх гаур л баймаар байдаг. Гэтэл тэр нэг бүтээж байгаа стереотип нь тим ухраас гээд тэр би бол өөрийгөө тэрийгэ хүлэмжшүүлж байгаа хэрэггүй. Энийд мийн ч юм уу тим дүрийг санд болгож байна доо надад гээд. Тэгэд гурван найз гэдэг төсөл орсон. Тэрэн дээрээ л яг жүжигч нэрээ ажиллаж одоо олон ангид дээр ч гэсэн нэг ангид дээр ч гэсэн яг нөгөө өөрөө ингэдэг нөгөө үгээ суулгаад асаад шатаад тэ энэ дэр ингмээр байна гэдэг саналаа хэлээд тэгж явсан. Кино бол гурван ажиллах. Та Emotes Production-д урилгаар тоглож исэн юм уу? Эсвэл Emotes Production-д бүр гишүүн үнсэн гишүүнээр байсан нь уу? Оо зүгээр очиж л Temcal манай ангийн дарга шүү дээ. Тэг ангийн дарга учраас тусдаа гарч ийн. Ингээ тайцсан дээр гарч ирэх гэж чинь тэгээд миний найз ямар ч гэсэн хурчээд би ч амсгийн сал тавьж байгаа учраас хурчээж ороорой. Гэт би чи тайцсан дээр гараагүй төснөөсөө шинэч тайцсан дээр гараагүй шүү. Тэг тайцсан дээр ямар гоё мэдрэмж автгийг найзынхаа хайж зогсож байгаа мэдрээрээ тэр боломжийг ч олгоё гэд. Тэгэл тэр мэдрэмжийг мэдэрсэн үү? Мэдрэмээр санагдаал. Гэтэ гарсныхаа дараа бич нэг л тоглолтод орсон л тоо. А миний байх ёстой газар биш юм байна гэдгийг ойлгосон. Тий. Хүн чинь бас чаддаг юм чаддгүй юм аа яг мэддэг байх хэрэгтэй. Тэгэхээр тэр бол одоо их үнэхээр бэлтгэгдсэн олон жилийн туршлагатай. Үнэхээр хайртай тий. Тэрнийхээ төлөө надад бол одоо яг чинь өөр юм хийгээ явж ирсэн нь илүү та кайфтай байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг ойлгосон учраас би яа за баярлаа. Намаа ингэж өрч тоож тий ингэж нэг хэсэгт оруулсан дан баярлал гэдэг дээр найзуудтай бол баярлж авдаг. Тэг чи бас нэг авмаар байгаа таашаал энэ өгцөн биш тий. Тийм болохоор тэд бүх багийнханд баярлаа гэдэг. Тэр нь бол удаан бол ажиллаагүй. Тэг нэг шоунд орж үтсэн. Анхаах ер нь та хэр кино үзэх дуртай байв? Ямар төрлийн кино үзэх дуртай байв? Кино бол амар дуртай. Харин тийм бах тий. Би бол бас яг солиорч байгаа юм шиг үздэг гэсэн нэг хэсэг ингээл яг ингээл миний одоо хамгийн шүтдэг найрлагч бол Тарантино. Би бас фут фетиш. Тэг. Тэгин гут тент ч гэсэн хүмүүс байгаа бах. Энэ манай нөхөр бүр Монгол эмэгтэй хөлийн үрэг алдаршуулэд пэйж ажиллалт. Аа сайхан. Тийм ээ. Мэнийг аваарэ. Тэг. Дүр ер нь бол яг кино урлагт бол амар дуртай болж ингэж орсон нь бол манай сургуулийн театрын зүйлийг их заадаг байсан. Кино драмын анги гэсэн мөртлөө киноны юмыг юусе заахгүй байсаар хаад төгсгөхөд нь би амар их харамсаж байсан. Би яг кинод 3 дахь курст орохдоо л ингээл багш нар нь ингээл юунд ч оруулахгүй гэл ингээл багцалж багцалж байгаа л ингээд эвдэр чинь тий. Юу юуны тухандгүй ингээд тэр нь ч бас нэг талаараа зүв байж магадгүй. Тэр бодлого нь миний хувьд бол бас буруу ч юм шиг санагддаг байхгүй ингээд. Өөрийгөө нээж олохын тулд олон зүйл дээр алдах хэрэгтэй юм шиг санагддаг. Алдахгүйгээр
амжилт өрөө гэж байхгүй шүү дээ. Тэгээ би бол кинонд орж тогсныхоо дараа л кинон ямар гоё юм бэ? Стенд яаж амжирах хэвтэй байд, диалог нь яад юм бэ? Тэгээд ингээд нөгөө найруулагчдынх нь онцлог нь юу байд юм бэ гэж илүү их хардаг болоод ингээд дараа нь кино зохиолыг судалдаг гэснээс хойш бол кино их үздэг болсон. Тэгээд төрөл бүрийн кино, арт хаус кино тэгээл одоо яг гэдэг чинь тий. Үнэхээр хамгийн commercial киногаа ч гэсэн ингээд үзээд аа за за ингээд харилцуултууд хийгээд найруулагч болгоноор нь ангилж үзэж үзээд тэгэх дуртай. Ер нь бол а entertainment урлаг гэдэг чинь одоо ийм зузаан нам их юм уу? Богино хугацаанд 8 настай одоо балчраас 80 настай буурал хүртэл үзэж болчдаг. Хинч шүүж болдог тийм урлагийн төрөл байгаа байхгүй. Тэр одоо балет бүжиглээл гарангууд хоёлоо бас яг нэг сайн хийж чадахгүй шүү дээ. Ямар байна гэх тэгэхээр их гоё байна шүү гэдэг. Тэгэхээр сонгодог урлагийг ч юм уу классик зүйлүүд бол ингээд өөрийн валютай, өөрийн шөнгөлөгтэй байдаг. Киног бол өөрийнхөө викусер гэдэг буюу тэг өөрт байгаа тэр одоо яг чинь тэгээд тийм нөөцөөрөж гэдэг юм уу тий гоо зүгээр эстетикээр л хүмүүс ингэж харж хандаж өөрийнхөө туусан амьдралынхаа өнцгөөс харж тэгээд шүүрж ингэж хилцдэг учраас кино бол хувь хувь хүний өөрийн ертөнц байдаг учраас төрөл бүрийн ертөнцөөр аялах тэр боломжийг хүмүүст олгодог гэж би итгэдэг. Та хэрвээ жүжигчин гэдэг энэ мэргэжлийг сонгоогүй байсан бол яг ямар хүн байх юм бэл? Эм чи үгүй би хийж ч гэж бодож байгаагүй. Яг миний өгөгдөл бол би яг жоохон бахаас эксүүлэл яг л надад өөр мөрөөдөл байгаагүй өөр тийм одоо ягт чинь одоо ч гэсэн би өөрийгөө төсөөлж чаддаг уу тэгээ яг юм урлагаас өөрийгөө ангид ингэж байлгах ямар ч тийм юу байдаг гэж боддог уу одоо ягт чинь тий бизнесигээ ч юм уу эмчигээ ч юм уу тэгж бодож чаддаг уу яг надад хуруугаа уншуулаад сууж байгаа ажил яг тийм гэхдээ хуруугаа уншуулдаг урлагийн ажил байвал болно тий одоо өөрийгөө ингэж энэ хүртэл хичээж тий нэг миний төлөө зорьсон миний ингэж бүр жоохон бахтал би ингэж ээжигээ циркийн менежерээр гарахыг ингээ хараад ингээ сууж явахдаа миний дотор байдж исэн бодол одоо ч гэсэн надад өөрчлөгдөөгөөр явж идэг. Тэгээ би одоо юу ч хэлдэггүй. Би ганцхан имидэл хэлжсэн дээ. Би зориулгаа би тийм болохыг хүс мөрөөддөг гэд. Тэгэхээр тэр мөрөөдлийнхөө төлөө ингээ алхам алхмаар удаан ч гэсэн хамаагүй явдаг. Надад ингээ юу ч төрөө хэлжсэн шиг зарим нэг хүнд байдаг шиг лифтээр ингээ шууд 100 давхарлуу гарах боломж байхгүй. Би ингээ өөрөө шатаа хийгээд барьж яваад 2 давхарлуу гараад хүнд өшгөлүүлээд унаад өнкрөөд 1 давхартаа буугаад буцаад өөрийнхөө барьсан шатар хоёр тохлогоо гүйж гараад ч юм уу тийм ингэж явж байгаа учраас мэд магадгүй удаан байж болно. Гэхдээ өнөөдрийг хүртэл зөв явсан учраас намайг надад итгэж байгаа өнөөдрийг хүртэл бий болгосон анхаад одоо ингэж дэмжиж байгаа одоо ингэж найз нөхөд дүүнэр одоо тийм урлагийнхан бас ах эгчнэр ингэ зөндөө болон бизнес ч гэсэн зөвхөн үсч юм уу итгээд миний замыг одоо энэ хүртэл хичээсний минь одоо үнэлээд надад мотор тавьж өгөөч юм ингээд уршуулах тийм боломж алдчихж байгаа. Тэгэхээр ер нь бол хүн мөрөөдлийнхөө тэр мөрөөдөл рүүгээ явах зам маань 20 настайгаас илүү хурдан болсон. Гэхдээ тэр нэлээд хол байгаа л да. Тэгэхээр ер нь бол асуултын хариулт бол тийм урлагаас эзээч өөрийгөө ангид бодож үзээгөө. Урлагийн хүн л болох гэж. Тэгэхээр тэр нөгөө тоосон дарагдсан миний мөрөөдөл хүлээж иж магадгүй. Тэр зам дээр би очиж яваа шүү гэж байгаа юм. Чанга дугаар үргэлж шилдэг тий өөртөө. Өөрөө өөртөө ярьдаг уу та? Ярдэг ер нь аа их ярдэ шүү дээ. Газараа байгаа үү? Ингээл яваа нэгэн шийдэл хийснийхаа дараа машин дотор явж явахдаа хөгжим сонсоод шинэ хөгжим явж явахдаа тэрнийхээ дөнгөлтийг хийгээд өөрийнхөө гаргасан шийдвэрийг гаргаж байгаа зүйлийг гарцыг нь гаргалгааг нь тэгээ шийдлийг нь дандаа ингээл өөртөө ярьж тэгвэл ингээл тэгвэл ингээл шатар тоглож явждаг дандаа. Та ер нь нэг юм сэтгэлээр унах ч юм уу тэгээ хийж байгаа юмнасаа шантарч исэн үе байгаа юу? Ер нь бол амьдрал тэр бол одоо everyday гэж боддог байхгүй. Тэр бас бизнесмэнүүдэд бол монгол шиг нөхцөлд бол бүр одоо өдр тутамд зовоол зовлонтой тул нүр тулж байгаа. Тэрийг давж гараад л одоо тэр бор масохист юм уу хаашаа Монголд одоо бизнес хийж байгаа хүмүүс би тэгж боддог шүү дээ. Ингээд тэр зовлонгоос таашаал авч тэ ямар дарамттай дунд ямар хэцүү юм нэг юм ингээх юм уу дахиад нэг өө гэл тэ. Тэгээ энэ бүх юмыг ингээд давж туулж ийж тэрнээсээ кайф авч ч юм уу тэрнээсээ ингээд урагшилж нэг жоохон асцсан бамраа барайл тэгэл явдаг байх гэж боддог байхгүй. Би эсвэл нэг хүрлээ ахын хүрлэхүү фильм хүрлээ ахын кинонд явж ирсэн. Тэгсэн чинь нэг зураг ягаал чигэл хүндрэлтэй асуудлууд гаралд тас хүрлээх. Би ог нь одоо энтэй энэнгүү амьдрах юм байгаа шин. Ингээд өөрийгөө зовоох гэж хэд. Зүгээр л нөгөө дуртай урлагийн хүн болохоор урлагийн юм а иймэр санагдаад байдаг юм шиг. Тийм тэр одоо яг харт амиг шиг ч юм уу шашин шиг ч юм уу. Тэр бол нэг донтолт юм шиг байна. Би тэр алга ташилт одоо урмын үг энтэр чинь те нэг юм өөрийгөө ингээд мэдэрч байгаа зүйл мүйл болоо. Нөгөө талаас аюултай зүйл байдаг байхгүй яг үнэхээр урлагийн биш үнэхээр өгөгдөлгүй тийм хүн амьдралаа ингэж үрхийг харахаар бас нүд талтармаар байдаг байхгүй болчоосаа хөөрхий амьдэн гэлтэй зүгээр тэр чинь бол ингэж нэг юм кайф авцсан өөрийгөө болоод ийн гэдэг ингэж яддаг тийм тэгэхээр
Хэрч бас нөгөө талаас нөгөө хүнийх амьдралыг хорлоод байгаа ч юм шиг тий. Тийш. Нэг ингэж ярьдэн штэ нэг 1% авьяас 99% хөдөлмөр гэл ярьдэн штэ. Би энэ төрөс санал нийлдэг байхгүй юу? Ялангуяа жүжигчин хүн мэдгүй миний бодлоор яг одоо ямар ч авьяас хүн урлагийн сургуульд ороод сураад мундаг жүжигчин болоо гарна гэдэгтээ би нэг эргэлцдэдэг байхгүй юу? Ерөнхийдөө байгалийн өгөгдөлтэй авьяастай хүн байжиж тэрийгээ илүү хөгжүүлж ингэж гарна гэж би боддог байхгүй юу? Та энийг ер нь юу гэж боддог? Яг ч хамтаа санал нэг. Би бол баг 100% хамтаа санал нэг. Тэр бол амар үн шүү дээ. Тэгэхээр шууд шулуунаар хэлэхэд тэрийг ямар хэлгэлж зохгосон тий. Зүгээр л хичээл зүтгэл гаргахын тулд тий зөв мотивац өгсөн үг баг. За чи авьяастай байж болно. Гэхдээ чиний тэр авьяас чинь яг ясам дээр зах зээл дээр гарахад чиний бүтээгч байгаа зүйлийг нэг л хөвшүү гэдгийг л тийм маягаар зүгээр хэлсэн баг. А түүнээс болвол одоо юу гэдэг чинь 1% авьяастай байх юм бол урлаг руу алхаад ирэхгүй гэж байгаа байхгүй тий. 51% авьяастай байвал maybe. Тэ орж байна. Би танаас та орж байгаа чинь нэг асууч очроо терэ нэг юм дээр маргалдчихсан бохгүй юу? Аа гоо одоо гоо сайхан гэдэг юм дээр маргалдахгүй юу? Тэгсэн чинь хүний гоо сайхныг үнэлэх үнэлэмж төрөлхийх байдаг уу? Олдмол байдаг уу? Аа. Гоо зүйн тухай ярьж байгаа гэдэг тий. Тий. Бас л ер нь бол урлагтай л бас холбоотой шүү дээ. Тий. Аа тэр чинь яг одоо ингэ соёлын одоо урдгаас бүр халиавч байхгүй бүр соёлын сэдв болчих жоох байхгүй тий. Гоо зүйч эстетик чинь бол аа ю тэр бол хүмүүжлэлтэй одоо хүн төрөлхийн одоо гоо зүйтэй төрн гэж байхгүй тэр өөрөө өөрийгөө хөвчнө гэж би бол тэгж боддог байхгүй ингээд юу үзэж өссөнөөрөө тий юуг ингээд таашаадгаар ингээд өөрийгөө бий болгож бүтээж байгаагаар одоо ингээд би ингээд тэднээс хүртэл өөрийгөө бүтээчээ тэрнээсээ одоо ингээд зогсцсон хүмүүс бас байдаг шүү дээ стоп дарцсан нэг 90 оноор амьдраад идэг тийм биш хүн бол алхам тутамдаа өөрийгөө бий болгож барьж явж идэг гэж боддог байхгүй 80 настай өөх бол 80 настай яг барилгынхаа ингээд хамгийн сүүлийн дээврийг хийгээл тэгэл өгдөг байх тэгээд тэр үлдсэн хүмүүс тэр барилгыг нь өнөлж өгөнд байх. Түүнээс нөгөө нэг сэтгэл зүйн мөн хүмүүс өөрийгөө олоогүй байна. Би өөрийгөө хайж ин мэж ин гэдэг ингээд тэнийг барьдаг шүү дээ. Нэг газар өөрөө байгаад очиж өөрийгөө олох тийм биш. Өөрийгөө бүтээх буюу ингээд шин юм ингээд гэж боддог. Би болохоор энийг яг номон дээр яг хамтынхаа дагуу юуг тайлбарсан байдгийг мэдэхгүй юм байна. Миний ойлгож байгаагаар бол гоо зүг гэдэг зүйлийг бол хүн ингээд үүсмэл. Одоо тийм одоо ингээд юу чи бүтээдэг яг тэр адилхан ингэж бүтээж тийм ингэж гоё юм үзэх тусмаа тэр хүний гоо зүүн ингэ дээшлэн эстетикийн гоо. Тэгтээ нөгөө юм одоо символик юмнууд байдаг шүү дээ. Символик тэмдгүүд тэр чинь бол яг үндсэн гоо зүй элементүүд гэдэг байгаа байхгүй юу? Хүн ингэ хараад ингэ таашаад өнгө, дулаан өнгө, хүйтэн өнгө гэж хэдэг юм уу тийм. Чиний чиний ярьж байгаа шиг ингэ бас гоо зүүн анхны өгөгдөл байгаа байхгүй юу? А тэрийг яг хэрхэн хөгжүүлэх нь л тэр хүнээс шууд хамаарах байх. Одоо ингэдэг амар хүнд симфон симфон сонсоод бол би ингээд өө гэдэг ойлгохгүй шүү дээ. Би өнөхөө тэргээр ингээд шимтэд дурлаад явах юм бол яг үн синийн яагаад гоёын ингэж ойлгох байхгүй. Тэгэхээр тэр гоо зүг бол бас хүн хөгжүүлж ижил тийм гоё болгоно. Тэрийг ингээд соёлын бодлогоор нийтээрээ тий. Улс орон даяараа одоо тэгж левел левел ахиж явдаг юм гэж бодож байгаа юм. Тэгээ бас нэг би асууя гэж бодож байсан асуултаа санчлаа. Ингээд дээр үеийн кинонууд үзэхээр айгаа яваад идэг штэ хид ч үтсэн уйдахгүй тэнд нэг юм алдаа байхгүй те жүжиглтүүд нь гоё те дуу аруул бүх юмнууд гоё яваад идэг одоо ингээд үзэхээр гэл ингээд гоё кино ингээд хор байгаад идэг энэ юу нь яагаад юутай холбоотой би өөр яг өөр хөө бодлыг хэлэх үү мөнгөтэй холбоотой мөнгөтэй холбоотой тэгэл мөнгө байвал хин ч гоё кино хийж чадах байхал гэж итгэдэг тэр үед болохоор усаас нь амар хэмжээний мөнгө штэ те чи дэлхийн кино хийх хэмжээний мөнгө зарцуулах гэж байгаа штэ Ашиг одоо тийм одоо би бол мантгай цэцэнд ажиллаж исэн хүмүүстэй ингээд ярилцлага хийж үзэж исэн. Тэнд авч исэн цалингийн сонсож исэн. Тэр үеийн сайд арга нарын цалинг бас зах зээлтэй харьцуулж үзэж исэн. Тэгэхээр ямар их хэмжээний мөнгөийг ингээд жилд улсаас яг тэр одоо бодлогын дагуу гаргадаг байсан тийм бүх юм нь хангалттай, бүх юм нь ингээд тулцсан үед техник инж гэсэн тийм гадны ингээд экспертүүд хурж ирээл ингээд хийж мэйгээл одоо ингээд Монголын сайхан ормоор ингээд симфони фоник бичээл хөдөөгийн байсан яг герман бичиж байгаа шүү дээ. Тэр тим хэмжээний боломж нь алдах юм бол тим хэмжээнийхэн цалин өгөх юм бол бага жүжигчсэн ч гэсэн, бага найруулагчсэн ч гэсэн, бага одоо зүйлүүдэн ч гэсэн бидний хүсэж байгаа шиг жилдээ дөрөв мөрөв тим том хэмжээний төсөл хийх юм бол үзэх юмтэй л байх бах. Үзэх юмтэй. Харин тэгээ одоо нэг ингээл сошиалор янз бүрийн болохоор хүмүүсийн тархийг одоо яачлал яаж угааж яаж эргүүлж болоод шүү дээ. Тэр шиг яг улсаас нь ингээд нэгдээ те уран бүтээл гэдэг юм аа. Ер нь бол киночин шээл контент гэхгүй бид контентын салбартаа премиум контент гэдэг чинь мөнгөөрөө л хэмжигддэг байхгүй. Бид тэр ингээд влог хийх, нэвтрүүлэг хийх, премиум контент хийх гурвын дунд чинь юуны яглалгаа байгаа гэхэд ч мөнгөний ялгаа байхгүй. Мөнгө нь байвал бүх сайнуд бүгдээрээ хурж ирнэ. Бүх сайнуд бүгдээрээ хурж ирсэн газраас гавно гарахгүй шүү дээ. Тэр мөнгөтэй л холбоотой зүйл. Тэгэхээр бидний зах зээлээ харж
бодлого явуулах ёстой юу? Эсвэл соёлоо дагаж бодлого явуулах ёстой юу гэдэг л юм ялгаа байна. Тэр нь maybe нэг өдөр хийгдэх бах. Одоо бол зөвхөн зах зээлийнхаа хүрээнд үнэхээр дуртай хүмүүс нь өөрсдөө эрсдэл үрэл хийж байгаа. Тим салбар учраас одоо юу чи хүн өөрөө эрсдэл үрэл хийгээ шатаад амьдралаа алаа, байр маргүй болоод ч юм уу, унаж босоод ч юм уу тэрнээсээ ингээд ухаарл авч байгаа хүмүүсийг улам нөлмөх нь юу бас юу юм те. Нэг хогийн кино хийлээ Монголч одоо модоо дээр үеих шиг гэж хүсэж байгаа бол яг тэр үеийнх нь хэмжээний мөнгө өгөх юм бол тийм кино хийхэд бол одоо байгаа залуучуудад би бүрэн потенциал нь байгаа гэж хардаг. Та уран бүтээл хийхдээ ер нь аль нь нэгдүгээр төдөө ашиг өө эсгүй бол үнэхээр сайн уран бүтээл хий. Аа би ашиг бодож хийж үзье үзье. Үзье. Аа тэгтээ олсон уу? Нөгөө би нэг дарамсал авсан энтгэт. Тэгээд буддын гүү ханы тэнд чи бараг 20 хэдэн жил болсон л амьдтай юм ярьж ирсэн. Тэгээд надад үлдсэн одоо би амьдралдаа байрж явдаг чухал үнэт зүйлсүүдийн нэг бол одоо олон хараа байгаа шүү амьдралын. Тэг ашиг ардаа гэдэг үг багхгүй. Одоо тэр чинь бол яг шашин талаасаа биш гүн ухаан талаасаа хэлж байгаа байхгүй. Ямарваа нэгэн зүйл сэтгэлээ гаргасны хэрээр үр дүн нэрнэ. Тэгэхээр өнөөдөр олохгүй гэж болно. Гэтэ нэр хүнд ч юм уу одоо бол мөнгөөрөө биш ч юм уу өөр зүйлээр заавал тэрний хариу нэрдэг шүү тий. Сайн зүйл хийвэл сайн, муу зүйл хийвэл муу карматаа гэдэг талаа. Тэгэхээр хэрэв ашигла бодоод хийх юм бол тэр чинь болдгүй юм лээ. Би тийм хийж үлдсэн. Би тийм хогийн юм хийж үлдсэн. Шатчихсан уу та юу? Шатаж үлдсэн. Дөрлөлдөж үлдсэн. Үнс тавруулж үлдсэн. Доромжлуулж үлдсэн. Тэгээд одоо тэр нь суучлаа. Яаль болох вэ? Ашиг ардаа гэж боддог. Хүн бол уран бүтээлч бол тэр дундаа тэр бол туулах хөстө зам нь баг. Тэгээд амьдралын ирэхээр бас нэг тим юм хийж үзэх гэж хазаа үтсэн гэдэг. Одоо бол нэг л зүйл дээр бат итгдэг те. Тэр бол ашиг ардаа. Ашиг ардаа. Тэг. Эхлээд маш сайн зүйлийг бүх зүйлээр зориулж хийсний дараа үр дүнгээ хархал. Одоо чи ингээд талхаа хийчээд шууд идэх биш. Хийгээд конопын дараа 40 минутын дараа дан гэдэг. Тэгээд талхаа зүсчих идэх намттай гэдэг шиг тийм л болчих жоо. Та кино ингээд уран бүтээл хийлээ штэ. Өмнө ингээд битгүй одоо би ингээл ерөөс өөр юм хийж үзээгүй надаа ингээл хийн гэхээр нэг заримдаа болчмоор ч юм шиг заримдаа болчмооргүй ч юм шиг мэдхгүй байгаа байхгүй. Тэнгүүд уран бүтээл хийх таны бодсноос ямар байсан? Яг дарамжлуулсан та. Их та. Гэхдээ одоо тэгэл юм одоо урлагт орсон болвол тэгээд юм өргөстэй замдаа гэрчихгүйгээр одоо дандаа тэтүн зүүн гэж ялгаж болохгүй шүү дээ тий. Өнөөдөр юм байгаа анх хоёр эхэлжсэн анх хоёр хоёрыг ингээд хоорондоо олзуулах юм болвол тэг. Ямар зам туулж одоо энд ирэх нь сайн асуудал. Би одоо хүмүүсийг харахаар ингээл холны тал болсон хүмүүсийг нэх сайхан амьдрал. Тэг. Тэр болтол туулж байгаа зам мөр, тэр болтол туулж байгаа шарх сорь болвол ингээд наана гооч гэсэн ингээд хувцас тайлаад, жинхэнэ хувцас тайлаад орой гэртээ орвол ямар амар нөгөө цовдлогдсон христ чиг тийм их шарх сорьтой байдаг бол гэдэг бас боддог байхгүй. Тэгэхээр амжилттай явж байгаа хүн болгоны ард дүүрэн ном сум нөгөө зараа шиг, бороо шиг орсон зовлон дон зараа шиг та сорвтой л явдаа зоолгосон тэр туршлагатай л явж байгаа гэж боддог байхгүй. Тэгэхээр ер нь бол уран бүтээлч хүн бол заавал хийж үзэх хэрэгтэй. Заавал одоо алдаж үзэх хэрэгтэй. Заавал дормжлуулж үзэх хэрэгтэй. Заавал одоо тэр нөгөө одоо тэр ашигын төлөө ч юм уу юм богинохон хугацаанд амьдралын төлөө алхам хийж ойлгож ухаарч иж тэгжиж ингэж одоо нөгөө жинхэнэ нөгөө өөрийгөө бий болгох гэдэг шиг ингээд барай цааш явдığım шиг санагддаг байхгүй. Тэгэхээр тэгэл нэг алдхаас айгаад одоогийн олсон өчүүхэн жоохон нэр хүндээ ингэж бимбэгнэж барьж явал хэдий болтол тэр алган дотор тий ус ингэж явах уу тий тэрний оронд бүр ингээд хүчтэй юмс балгаж аваад хутгаж аваад цалгуулаад чамаагүй явах зөв юм шиг санагддаг байхгүй. Аа. Зөв зөв. За за урилгын маань хүлээж авч оролцоо тий. Яаж ч бидэг өгч байгаа. Одоо бидэг байгаа хариу дээр бидэг өгч чинь танд баярлалаа. Тэгээд манай юуны зүгээс жижигхэн юм гарын бэлэг бэлдсэн. Тэгээд энэ болохоор Hollywood star. Аа. Ваа, баярлалаа. Маш их баярлалаа тань. Тэгээд энэ бас манай цар ганц ивент итгэгч Boom Entertainment-ийн гарын бэлэг. Тэгээд та бүтээрийн тий, та бүтээрийн өнөөдрийн ширээн дээр байгаа Santori Whiskey харамсалтай тавуудгүй юм шиг байна. Тий, тий. Тэгэхээр би whiskey суулдаг л та. Оо, тийм үү. За, ашгүйдээ тэгээд ийм аяхтай ийм гарын бэлгийг билгэлж байна. Santori бол өөрөө л аг мундаг л та. Yamazaki, Hakushu. Тэгэл одоо энэ Hibiki, Chita гэл ингээл. Тэгэхээр ингээд ийм амар гоё дэлхийд одоо тэтгэвтэй том брендийг шагнал болгож одоо урамшуул болгож байна. Баярлалаа. Тэг эдэн дэжээр шагнасан.
Баярлалаа анхаахтаа маш гоё сонирхолтой яриаг өргнүүллээ. Би өөрөө зарим үедээ бүр ингээ яг сонсцсон байж байгаа. Гинт нуруумруугаа бүхтээсээ гинт ингээлээ шүү. Тэгээд цаг цаава үнтэй цаг цаава хамсалж ирсэнд маш их баярлалаа. Тэгээд цаашдынх нь уран бүтээл тэгээд таныг бас шинэ телевизтэй болж байгаа гэж сонссон нэрээ. Тий. Энэ бол яг нөгөө мөрөөдлийн дараагийн том алхмуудын нэг буюу одоо энэ олон жил хичээлж байгаа дараагийнхаа үе шат руу орж байгаа. Аа телевизийн өмнө зогсож байсан бол одоо артлт нь орж одоо тэр олон жил яг бодсон хүмүүс сувгаа солиход бүх цаг үед гоё юм гардаг байгаасаа гэж мөрөөдөж байгаа мөрөөдлөө биелүүлэх гэж байгаа. Гэтэл телевизийн урлаг гэдэг бол юм олон пазл нийлүүлж яагаад нэг бүрэн болдог учраас цаг хугацаа хэрэгтэй. Тэгэхээр мэдээж бас шуурган дондор дахиад туучиж эхэлнэ. Тэр болтол урам шүүмжлэлэр хүмүүс бол мэдээж ташуурдаж урагшлуулах бах тэр болгонд одоо бүх хүмүүсийн төлөө тий бүх ирээдүйн одоо гэрэл болгоны доор мөрөөдлөө гэж би төрүүлсэн. Тэр асч байгаа мөрөөдөл болгонд гой зүйл үзүүлэх гэж яг хичээж байгаа. Тэгээд утгахгүй бас яг гоёор шинээр дахин төрөх гээд билж байгаа. 4-р сарын 26 нас. Дуншаал хийж та. За тэгээд таны цаашдаа хэн уран бүтээлд амжилт хүсье. Тэгээд үзэгчдэд бас баярлалаа. Өнөөдрийн маань нэвтрүүлгийг хамтдаа сууж үтсэнд. Тэгээд дараагийн дугаараар маш сонирхолтой зочид оролцох байгаа. Тэгээд нэвтрүүлэгтээ маань хамт байгаарай. Баярлалаа. Баярлалаа.